нөгөө хотлоо ингээд камера хамглаа. Ой. Яаж болоо? Йой. Хин нэг хүн намайг. Яч чо мана дүүгүй яц юм бавчлаа биш бавчлаа нони аа хэлчих шиг бро хэлцээ хэлцээ шүү тэгээ яг та эхлүүлээрэ э юу яцсан сонсч тоо манах та манах бишлэгтэй болсон байна у 50 дахь дугаар бишлэгтэй хий гэж яриагүй гэхдээ тэгэл гинтийн болчлоо. Ее, гинтийн жижигтэй өвчтөр ярьсан юм. Харин. За тэгээд сууж агаад. Сайн уу? Ан дэж ийм зал байдیں۔ Ой. Хашин үстэй. Гоштэй. Анда. Сиа. Гоожина гэж. За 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 юу яцгаана. Юм гүч чимэр юу вэ? Би яг хаш аргаа мэдгүй байна ш. Ийшээ ийшээ. Тэн ямар хэцүү юм бэ? Зүгээр штэ. Ярьж байгаа хүмүүс дээ гал харахгүй юу? За тэг. Камерта ярих юм байвал харж болно. За за. Би юу? За за юу? Застаа өдрий минь. Тэ. Өнөөдөр манай зочин манад 3 дахь орж байна. Аа? 3 дахь шүү. Ер нь бол 3 дахь. Нэг дугаар нь засагдаагүй. Аа, тийш үү? Тэ. Тийш үү? Тийш үү? Харин тийм. Амбагаас олоод. Аа. Ямар эмри бэ? Юу нэс олоод чи вэ? Хамба? Ах тийг хийчээд өгөөгүй шүү дээ бидний хань. Яга санджин уу? Ану урт төстэй залуу юу? Яа, бүр тэгж хэлжилсэн ш. Зөв нэр нь байхтал болно ш дээ найзуудаа. Хамба гэдэг үлдэр ич. Хамба. Юу лээ? За за. За би зөв хэлжилсэн. За за хамба. Хамба the musician. Мисиш ш дээ. Биш үү? Атай атай нэ. Йоо. Яа, юу аа? Өнөөдөр манай цач. Өнөөдөр манай цач хонгороо. Сэтгэлж хонгороо. Өчтөр бид гур уугаад тэг ярээд гурлаа маргаш. Ер нь 50 дахь дугаараа ингээ видеотой зүгээр гурлаа алхимээрээ суучиг ярээд. Тэгээ би орхор олсон. 50 дахь дугаар. Намаг бол өрөөгүй. Би зүгээр өөрөө хүчинд ч орж байгаа ч гэсэн. Намаг бол өрөөгүй. Хэнтэ. Тэг юм бас юм байх байгаамаа. Яг хүний ярих ч байгаа мартуул ажиллаа. Харид. Тэг. Хэцүү байна. Юу, юу ярихчлаа сая. Тэгтээ айгуу тийм сайнынтэй бичлэгтэй камер ингээ яг хичээд ихсэн ч бас арай ондоо шүү. За за тэгээд надаа маш хэцүү. Би яг ингээ нүдээ юм хоёр сая. Бог жавцсан юм болоо тээ. За за. Тийм өнөөдөр гоо сайхан цастаа өдөр байна. Тий. Хүчтэй айгуу дулаахан шороотой өдөр байсан. Тэгээд Юу н амьдрал бол одоогийн байдлаар бол давгүй байна л да. Гэхдээ удахгүй давгүй биш болох юм шиг санагдаад байна. Яарэ юу? Гэнэ өнөөрөө юу? Аа. Өнөөрөө яах юм? Өнөөрөд мох олох гэдэг юм. Гэвгүй зүгээр л нэг хэсэг хүмүүс ажлаа амар муу байдаг байгаа болохоор те. Аа. Тэгүн гашиж тгийч аа. Ажлаа хий. Ажлаа хий. Юу н сайн хийдэг үс юм. А мэдгүй штэ. Энэ нь үгүй л сайн хийжсэн цаг үе юм байсан юм уу гэж. Энэ сайн хийдэг тийм мус орнууд байд юм уу? Байх штэ. Юу ч дүн уус хаан бай. Ус төрчтэй гэдэг юм уу? Тийм ээ. Ой ой. Тэгэл байга штэ. Хөвчөлтөө орныхаа сайн хийж байгаа байвал хөвчөлтөө байлгүй тэ. Тэ. Гэтэ тэр орнд намдэрдэг хүмүүс ч гэсэндээ өөрсдөг ус төрчтэй юм уу ажиллаж энэ нийслүү сайн байж болох байсан гэж боддог гэж бас болох юм тэ. Тийм тийм болох юм болох. Тийм би л тэгж боддог л гэж боддоо шүү дээ. Аха. Тийм одоо чинь Америк бол бас классик жишээ. Хүмүүс тэгэл засан газар зур жоок гэж боддоо шүү дээ. Тийм. Thanks Biden Mike. Биний тийм зураг харсан байхгүй ингээд бензин колонкон дээр нөө үн дээр нь ингээд стикер наацсан. Joe Biden-ы I did this гэсэн. За. Тийш тийм байх штэ. Колонгон дээр тийм нааж явах. Аа, юу хэнийг наах хэвтэй. Зүгээр л.
Тэр ордны зураг гэж болно шүү дээ. Тэр ордны зураг аа би энэ хийсэн гэл өн тэр нөө үн өс өсч өссөн. Бидний бид ажиллаа ингэж хийв гэд. А тийм тий. Тий. Шууд ингээд бөмбөр мөмбөрийн гадаа зүгээр. Тэр зүр хүн зүр ухцсан хүний зурган дээр ашиг гэ заа юу юу чи. Йоо. За наа ч юм л даарахгүй шүү. За зань тийм ээ. Ант бүр тийм тийм. Оо тийм бот. Тийм. Яг хоо тийм анхны бэлтээ дуурахлаас жоохон эвгүй байна. Юу надаа маш эвгүй байна надаа юм дээр. Тийм би яг үнэхээр маш их төвчж гин. Юу? Юу төвчдэ? Уу мэдхгүй өгш. Юу бат юу төвчж мэдхгүй би зүгээр л хэлчихлээ. За та нар түү шууд нөгөө яри гэжсэн сэтрүүгээр болоо. За шууд орой орой харин. Тэгээ та нар саяхан за 3 оны юм те 3 оны өмнөөс эхэллээ. Залуучууд нь 5 оны өмнөөс эхэлсэн. А тийм үе ягаад? Эхний 2 оны хүн бараг ирээгүй шүү дээ. 4 сарын 7 гэдээсэн биш үлээ. Яг зөв хүмүүс их ирж эхэлсэн өдөр нь баг 4 сарын 7 байсан баа. Тэр 5 гэдэг чинь нөгөө тэр нөгөө суулт дээр нөгөө сандалтаа юу хэлээ те. Сууж муу. Отон төгсгөө залуу ягаадсан. Тийм талбай дээр ер нь бол яг 5-наас эхлээл хүмүүс цогцлорч эхлээл, баг багаар хүмүүс нэмэгдэж эхлээл. Тэгээл нөгөө тагнуулын мэдээ гараал баг ийм юм болж ийн энэ тэр баг тарах зоригтой ч юм шиг, гүү ч юм шиг тийм мэдээ гараал. Тэгээл тэрний дараа хүмүүс бүр олон болвол ирчих. Тэр баг хүмүүс сэтл хүсэн санагдчих надаа. Тагнуулын мэдээ ямар мэдээ лээ? Яг нөгөө баахан буу, сум энэ тэр гараад авсан. Төрийн онцгой объектууд руу халтдах тийм зоригтой байсан байна. Тэгээд дээрэс нь нэр бүхий улс төрийн гишүүдийг одоо юу гэдэг гимтэх амин насанд нь хүрэх оролдох их зоригтой ингээд тийм юмнууд ингээд олцсан шиг гээд надад бол тэр баг ингээд хүмүүсийг бүр амар өдөж дэврэж үсэн юм шиг санагдчихсэн шин ингээд хүмүүсийн стори гүдэнгүүтэл оо тэр баг те ингээд буудсан бол ч юм уу эсвэл ямар нэгэн байдлаар тэр одоо өөрсдийнхөө зорчсон юм хийцэн байсан бол энэ төр гэсэн тийм хандлага амар их ажиллагдсан шин надад болов. Тэгэхээр ер нь олон болгоо ер нь тийм төвшний уур хилэнтэй байгаа юм шиг санагдсан. Тэгээд яг угаасаа гээл ингээд бүгд босч ирэл гэрээсээ бүгд тэрэ гараад ирсэн юм санагдсан шүү дээ. Тийм бас за sorry бид тэр ахын нэрийг би сандгүй юм аа. Нэг юм ах байсан шүү дээ. Ер нь тэр ах чинь тэр цуглааныг ах зохион байгуулагчсэн шүү дээ. Нотон төгсгөө залуу юу? Тэр чинь ах шүү дээ. За за. Тэгээ нөгөө нэг яг тэр цуглаан болох өдөр нь мань хүн нэг тийм нийтлэл хийсэн байсан шүү дээ. За за ингээ тээ хойшлоо. Тийм. Тэ цуглахаа болоо. Тэгээ нийтлэл хийгээ за за болоо мах гэсэн чинь нөхдөд өөрөөсөө цуглаад эхэлсэн юм шүү. Тэгсэн. Яг зөв тий. Тий, яг би бол яг тэгж ойлгосон шүү дээ. Тэгэл яг нөгөө ямар ч удирдлаггүй зүгээр залуучд өөрөөсөө цуглаж эхлээл. Тэгэл яах вэ нөгөө хоёрт нь. Та нар ингээд дундаас 10 хэдэн хүн оруулаад тэр 10 залуучууд ч юм уу сонгоод яг асуудлаа бариад ороод ир гэсэн чинь хин орох нь мэддэгдэхгүй сонирн байдал үсэл. За би орё гэсэн чинь чи яахлаар орт ингээл би бинийг хардаж эхлээл ингээл аим сонирн. Тийм болсон юм уу тий. Тий. Аа. Би бүр би ер нь ихний өдрөөс нь эхлээл ер нь юу болоод байна гэл өс талбай урд ажиллаж юм чи тэгэл банк тэрнгээр угаас яваал гэр ажлын хооронд явах болгондоо ч юм уу цайны цагаар гарч ирэх болгондоо тэрнгээр юу болчих ингээл банк тандаалсан баггүй тэгэл яг 7-нд яг бүр хүмүүс идэвхтэй цуглуулж эхэлж мэхлээл за ер нь ол хүмүүс босоод эхэллээ гэл ойлголттой болол өдөр нь очивол оройн нь очивол тэгээл шүн гэр юутэнд зүгээр амар юм болчих тийм надсан. Тэр бүр амар штэ. Тийм. Тэгээл маргааш нь за шууд талбай орё гэж талбай дээр нилэн суугаал тэгсэн чинь хоёр тань гарч ирэл юм уу яриа л тэгээл. Бас дундуур нэг жоон сонь сонь юм болсон. Юу болсон? Хүмүүс асуулт асуухгүй зогсчихсэн чинь. Өө тэр малгатай охин, өө тэр охиныг дуудаад тэр охин тэр охины асуултыг сонсъё гэд ингээд. Хоёр тань уу? Өөрөө хүнээ сонгож асуулт сонсоод гэсэн. Тэнгүүл надад шууд амар харт хэрсэн аахгүй. Яа дин өөрөө сонгож гэсэн. Тэгээ энэ хажууд нь зогсоод байгаа залуучууд юу нэг юм залуучууд ингэж мэгэл жоон дургуур урч эхлэв. Тэснэ ингээ зарим нэг хүмүүс нь гарч ирсэн ээ. Ингээл нэг юм хүм болгонд өөрсдийн бухимдж байгаа нэг онцлог асуудлууд байгаа даа шүү дээ. Тэгвэл зарим цэцэрлэгийн асуудлыг хүндэж байгаа, зарим нүн үсийн хэлтийн асуудлыг хүндэж байгаа, зарим нь одоо бизнес эрхлэгчдийн асуудлыг, эдийн засгийн асуудлуудыг ч гэдэг юм уу. Ингээл ингээл янз бүрийн ингээд юм нэгцэн нэг тийм чиглсэн тийм чигсаал юусо бол чадаагүй. Хүн болгон өөрийн гэсэн дотоод бүхэмдлээрээ тэндээ гарч ирж ирсэн. Тэгэд нөө оюутнаас асууж байгаа асуултууд нь ч гэсэн дандаа ингэдэ өөр өөр онцлогтой асуултууд байгаа гэсэн.
Тэгээ нэг ихч бүр ингэ сүултээ. Би бол бизнес эрхлэгч. Надад бараг түүхийд үйлдвэрлэлийн маань ингээд дэмжиж өгч юм бол би бараг ингээд энэ улс их орныч өөрчлөл мөр. Шинэ надад оо юу ихч өөрийнхөө юм яриад юм уу ч юм уу ингээд юм болчмолоо л тэгээ. Ер нь ингээд яг ингээд 3 4 өдөр бараг байсан хүмүүс бол айгүй олон юмнууд олж харж анзаарсан байх гэж бодож байна. Энэ бол ер нь жоох нэг юм сонирхол юм. Сонин онцлогч хэсэл болсон шүү дээ. Тэгсэн та. Билий гэж бодож байна. Би чамаг юм ягч болж байна шүү дээ. Миний хувьд арентин тэгэл нөгөө яг хүмүүс бухимдлаасаа болоод цугдэрсэн юм шиг санагдсан. Тийм тэгэл. Тэгээ нэг гоё юм нь болохоор дандаа тийм хөшөн хүмүүс байгаагүй гэх юм. Байсан биз. Яг уу дийлэнх нь гоё залуучууд байсан. Яг уу нүү захиалгад хөшчүүл бас ирсэн. Байсан арентин бид зурам мургийг хийсэн тийм ингээд. Тэр тийм яг тийм байсан уу тийм захиалга. Байсан шүү дээ. Хідэн баахан нэг өвөө юм нэр гэх юм да тий одоо өвөө юм нэр авчирсан. Тэгэл нүүдүүл ингээ бүгдээр ингээл бүгд малхаа толгой зүгэл хар шил зүгэл ингээл амны маск ч юм ингээл нэг юм нэг жоохон нохтын захын нэг хэрэгчнэр нэг юм сонин торын юмгээ зүгэд өгдөө штэ тий тийм гэвлүр шиг юм. Тийм юм зөөж мөцэн. Тэгэл ерөөхдөө ингээд хүмүүсийн ард март очсноо. Та нар одоо баг ингээд ажиллаа хийж байгаа хүмүүсийг те баг ажлыг хийхгүй ажиллаа хий гэж аан бол баг та нар өөртөө энд юу гэдэг юм ч юм уу нэг жоон тийм хүн хандлага мандлаг гаргаал арчааг өөртөө ажил хийгээд мөнгө олчдохгүй юмнууд гэж мэгэл ч юм уу те ажилгүй юмнууд л энд ингээд зогсож ин мөсж ин ч юм уу те өөрөө яг энд юу гэж зогсож байгаа юм ингээд яг ингээд тэгээ ингээд талбай яг ертөнцийн зүгээр яг урд хэсгийг дагсан тэр сандлууд дээр ингээд бөөндөө ингээд суудсан. Би та хэд зураг явуулна заяа. Тэр зур яа тийм тэр зургаас харсан. Тэгэл ингээд ерөөхдөө ингээд бөөндөө ингээд зогссон. Тэгэд хүмүүсээ сонссон ч болохоор ингээд бүр автобусаар авчирсан ингээд тэгээд тэр хүмүүсийг. Тэгэд тэр бараг нөгөө нэг сүлжээ тасалсан энэ төр гэдэг бараг үнэн байж магадгүй. Яа тэлэр би яг тухайн сүлжээ тасалсан гэдэг өдрийн өглөө нь босчоод яг нэг юм үзгээд тэгсэн чинь миний бүр сүлжээ амар тасраад интернет юусоо сайн ажиллахгүй байгаа зэрэг 3 юусоо ажиллахгүй. Би энэ зүгээр датагаараа үс орчдөг болохоор тэгээ юусоо юм үзэж болтгүй нэг миний бүр дургуур үед заа гэдээ ажил дээр очиж өрсөлж үзье. Ажил руу явчихсан чинь. Донд нас баах юм болж хараад тэгээ. Ер нь л зөндөл юм болсон даа. Яг альнаас нь хэлж ярихаач би мэдэхгүй шээ. Яагаад л амар замрааг болсон. Яг алинь барьж яцгаад барьж ярихаач мэдэхгүй байхгүй. Замрааггүй гэдэг санаа нь болохоор юу вэ гэхээр ямар ч нэг юм нэгцэн нэг ойлголт, нэгцэн нэг тийм зорилгын төлөө биш үсэн. Ажлаа хий гэдэг юм нөгөө нэг юм юу тийм онцгой нэг үг байсан ч гэсэндээ тий. Ажлаа яг юу хийх гэдэг ангид нь тодорхойгүй тий. Үнэнлэлтэй яаж бууруулах юм? Шууд тэр хүмүүс чинь гарч ирэл. За одоо өнөөдрөөс эхлээд мах 17,000 гэсэн бол 13,000 олж буулаа гэж хэлж чадахгүй байхгүй. Хин ч угс тийж хэлж чадахгүй. А за өнөөдрөөс эхлээ цалин нэмлээ ч юм уу те. Тэгж чадахгүй. За яг одоо бид нэр юу барьлаа ч юм уу гэдэг угсаа хэлж чадахгүй болохоор ингээд айгу хэцүү санагдчихсан надад бол. Тэг ингээд тийм болохоор ингээд бүгд өөр өөртөнд гэсэн санаа зоригтой оюутнууд баг ингээд сургалтын төлбөр амар өндөр байна гэдээ орилж авах чинь ч юм уу те. А тэгснэ ингээд бизнес эрхлэгч нар татвараа болох ч юм уу те. Тэсн чи зарим нэг хүмүүс гарч ирсэн ээ. Оо энэ нөтийн баримт чинь 2% буцаа олголт өгч чинь 10% авдаг байжээч мэжээч гэдэг ч юм уу те ингээд. Тал талд ингээд замраагүй гэхдээ бүгдээр яг жигнээс үнэн зүйлүүд байсан. Тэг яг нэгтэн нэг тийм ойлголт байхгүйсэн болохоор айлын өнцгөөс нь яаж бадж ярахаа зүртэлтэй мэдэхгүй байна гэх юм уу. Тэг яг хоо ер нь бол яг энэ удаагийн чагсаалаас ингээд би яг нэг удаа очисан тавтгад очисан л доо. Гэхдээ яг ер нь яг юу болж энэ тэл Facebook онлайнаар болж байгаа бүх юмуудыг харж байгаа штэ бүх бичлэгнүүд тэг хүмүүс юун дээр төхөмдсөж байгаа нэг баган картон цаасан дээр янз янзрын бичсэн. Тэг ялч юу ер нь яг хараад надаа яг ингээд төрсэн сэтгэл бол яг л хонгоройхтой айгуу төстэй байсан. Яг хоо хамгийн түрүүнд ямар ч байсан бол ингээд мэдээж чагсаж байгаа тэмцэж байгаа нь бол маш зөв. Ингээд ялангуяа залуучууд тэр нэг өөр нэг тийм ус төрийн зоригтой нэг бас нэг нөхдөд өссөн шүү дээ. Бус төр дондор ус төрж байгаа тийм хүмүүсийг одоо шахаж чата гаргаад хэрэгтэй ч юм уу. Тэгээ өөрсдихөөрөө яг тэгж ер нь бол одоо тийм нэг шудраг бус байдал уу нэлээд байгаад байгаа шүү дээ. Тэрнтэй яг тэмцэж байгаа нь бол маш зөв. Тэгтээ яг тэр хонгороогийн хэлсэнчлэн яг нэг тийм зориг одоо яг нэг тийм тодорхой point байхгүйсэн хайхгүй. Нэг юм дээр одоо ингээд за энийг бид нэгээд өөрчилж мөрөөнэ яг тавьж байгаа шаардлага юм уу те бид нэр яг энэ дээр одоо яа гэдэг юм уу эсвэл зарим ингээд бүгдээр ингээд тустай ингээд өөрөө өөртөө ингээд зовлон гараад тэгэд яг ажиллаа хий гэдэг бол ерөөсөө хитрхи тийм
бүрэн хийм болчиход байна. Тэнгүүд л нөгөө манас бүрэн хий хариултууд өгөөд. Тэгээд яг тэнгүүд өөрсдөө нөгөө манай хүмүүс бас яг өөрсдөө тийм нөгөө нэгдсэн биш бүрэн хийм ячингууд нөгөө талаас нь ч гэсэн нөгөөдгөн дэр нь бараг тоглолт хийчихэж байгаа шүү дээ тий. Бараг намайг дэмжих гэж ирсэн та нартай баярлалаа тий. Бид нэр би орох бараг та нарынхаа үчир одоо ус уурлахын чуулган дээр энэ асуудлыг оруулна гэдэг ч юм уу. Би бол одоо бараг ирэх мэдлэггүй шах юм ер явцсан шүү дээ нөхөр бол. Тэгээ тэр нэг тийм асуудал байсан. Тэгээд ер нь бол яг хөө тэрэн дээр яг засах хэвстэн бол бид нэр өөрсдөө тэр яг шаардлагуудыг яг нэгт зүг тавьж сурах хэвстэн байна. Аа хоёрт яг нэгцэн удирдлаганд ороод нэг зүг чиг хандлагатаа тэгэж бүндээ явах хэвстэн байна. Тэгээд яг шаардлага тавихтаа ч гэсэн бас яг жоохон боломжтой тийм яг биелэгдэх үүс ч юм уу. Тиймэрхүү төв шаардлага тавихгүй бол одоо яг юу гэдэг инфляцийг шууд буулгах ч юм уу. Тэ. Эсвэл яг зарим шууд асуудлуудыг миний энэ байгаа энэ асуудлыг шийд гэдэг бол яг үнэхээр бас жоохон тийм агаарын штэ. Намайг найз гэнтэй болгож өг. Тэгэж гээш. Намайг ч гэсэн. Инфляцийг бол угийн улс ал яг үнэхээр тэгж амар шийдэж чадахгүй штэ. Тийм. Тэр чинь уус хэцүү штэ. Тэгэхээр яг жоохон тийм мэдээлч гэх юм уу тийм нэг яг ер нь одоо гадаа тэгтээ эндээс нэг хүмүүс нэг юм ойлгох хэрэгтэй хаа. Яг ялангуяа залуучууд. Залуучууд өөрсдөө энэ яг нийгэм ус төрийн яг энэ тогтолцоо юу нэг яаж явдаг хөшөө илүү тийм мэдлэгтэй болох хэрэгтэй байна гэж үзсэн. Яг засгийн газар нь юу хийдیں۔ Усын хурлын юу хийдیں۔ Тэ. Ерөнхийлөгч нь яг юу хийдیں۔ Яг үнийг хэлээ мэдэхгүй байхгүй. Тэд нэг ингэ бүх юмыг зүгээр ингэ шийдэр гаргаж шийдчих болно гэж бодоод байхгүй. Тэгж болохгүй шүү дээ. Тэ. Тэгтээ ер нь ал новшин тийм бухимдал төрүүлэх зөндөө зүйл байна л да. Ханд. Хөгжлийн банкнаас авахлаа. Тэр миний нэг таньдаг охин айгуу чухал юм ярьсан байсан. Жилийн дотор тэдний гэр бүл 14 сая төгрөг дотор төлсөн байна гэд. Тэгээ эргүүлээд бид нэр эмнэлгийн чуулчлалыг авч чадаагүй. Одоо тий ямар ч ингээд хүүхдэн цэцэрлэгт орч чадаагүй. Тэг ингээд яг ингээд эргүүлээд 14 сая жилийн дотор хэрвээ нийгэмд татвараа төлөөгүй байсан бол тэр хүмүүс бараг тэр мөнгөөр хангалттай бараг тий хатгаламж үүсгэсэн бол тий хангалттай одоо юу гэдгийг хүүхдийнхээ хүүхдээ төлбөртөө цэцэрлэгт нөгөөд ч юм эсвэл ингэж ингээд явчих болох байсан мөнхгүй үгүйсэ. Тэгэхээр ер нь бол би ч гэсэндээ яг тэр юмыг өнгөрсөн жил ер нь 2 жилийн өмнө ер нь аягүй сайн ойлгосон байхгүй. Тэгээ би 2 жилийн өмнө аягүй сайн ойлгоод би одоо зөвхөн эрүүл мэндийн даатгалаа төлдөг. Тий. Би бусад ерөөсөө татвар өгт төлдөггүй, татвараас сухтаан зайлс хийдэг. Тийм үү чи нийгмийн даатгалаа төлдөг юм уу? Төлдөг шүү дээ. Яа үгүйсэ надад эрүүлээд нэг ширхэгч хэрэгтэй юм ирэхгүй байгаа юм. Нийгмийн даатгал чи ядчил зээл олгохгүй үстэй. Гэхдээ тэр чин заавал хүн тэр нийгмийн даатгал төлөхгүй байхад би бараг тэр нийгмийн даатгал төлөх байсан мөнгө мөнгөөрөө бараг өөртөө хэрэгтэй юм авчиж чадчихаа байхгүй. Жишээ нь тий. Өөрөндөө аппликейшнуд байдаг болт нь шүү дээ. Одоо жишээлбэл зээл цэгийн мээр би ороод ингээл төв дасны улгаан харуулаад ингээл зээл авчиж болчихоо байхгүй. Одоо нийгмийн даатгал шаардлагагүй ма тий. Тий нийгмийн даатгал шаардлагагүй байхгүй. Тэгэл хэд чин ингээд ямар ч асуудалгүй минь дасны улгыг хараад энэ хүн орлоготой юу гэдгийг баталчихжээ шүү. Тэгэхээр ингээд надад ямар ч асуудал хүзэл хүчж байгаахгүй тэр газар. Тэгээ би дээрэс нь айгүй сайн зэлдэгч хизээч нөгөө нэг цагийн нухтраад үгүй үргэлж дандаа цагтаа өгдөг заримдаа бараг цагаасаа. Яадаг тэгэнгүүт л ингээд баг ингээд үлрэл болгон миний авах боломжит мөнгөнд үг ингээд нэмэгдчихээд дандаа өсөөл. Тэгж мөнгнөөс хамаарад ингээд надад бол нийгмийн даатгал төлөх ямар ч шаардлага болчих. Монгол кредит скор бэди юм байгаа. Монгол банкны зээлээс ангиж байгаа. Аа тийм л эсвэл яг нөгөө Америк шиг үл яг арай биш бах тийм. Гэхдээ ер нь гэхдээ одоо тийм оно монотой байдаг. Яг оно интертэй бол биш. Гэхдээ одоо тухайн аппликейшн жишээлбэл бууса дататай болцсон байгаа шүү дээ. Энэ манай зээлдэгч ингээд банк найдвартай зээлдэгч дандаа ингээд мөнгө зээлчээд дандаа буцаагаад яг цагт нь хөчдөг. Ямар ч асуудал гарч байгаагүй. Сайн зээлдэгч учраас энэ хүний ингээд илүү дахиад манайхаар үржлүүлэх тэр нөхцөлийн ингээд үсгий гэдэг утгаараа ингээд намайг миний ингээд зээл авах боломжтой ингээд би тэгэл ямар ч асуудал 500 мянган төгрөнгө ингээд хэрэгтэй болвол шууд орон зээлчихээ байхгүй. Нэг өдөр дотор хэдэн мөнгө дотор ч юм уу тий. Тэж мөнгөл надаа ингээд амар яг өндөө болвол ингээд яг нэмэн татгал төлөөд яг надад ирсэн ашиг хизээч байгаагүй би амар олон жил нийгмийн даатгал төлсөн. Яг нь тий ер нь бол яг нь нийгмийн даатгал чинь юу л да гол нөгөө нэг ирээдүйн нөө тэтгэр авах гэдэг штэ тий. Гэтэ тэрэнд бас яг факт ап байгаа маа. Харин тий нийгмийн даатгалын сан гэж явах хэвээр бид нар нийгмийн даатгалын санд одоо тэр мөнгөөдөд хуримтлуулаад тэр хуримтлалаар ингээд ер нь ямар нэгэн байдлаар одоо яг классик утгаараа ярих юм бол одоо гадны тэтгэврийн сан ч юм уу тий тэр нийгмийн даатгалын сан чинь амар хөрөнгөтэй эн тэнд ингээ мөнгөө хийгээд одоо хөрөнгө оруулаад тэр нэг жилдээ ядарч нэг 12% өсөө явж байгаа байгаа байхгүй тий. Тэнгүүд одоо бид нэр маа нийгмийн даатгалын сан чи яагаад байгаа гэхэлээр одоо байгаа тэр нөгөө хөшүүн хүмүүсийн төрийг төлөөд байгаа байхгүй юу.
Тэнгүүт чи одоо бидний яг төлж байгаа нийгмийн татгал ерөөсөө тэгэж нэг гоё айгуу томоороо бүрэлдэж ерөөсөө өсөхгүй л байгаа. Яж байгаа сая нийгмийн татгалын сангч нь юу лээ? Капитрон баха. Капитрон банкнд нилээн өндөр үнэ байшуулсан байсан чи яж дампуурсан шүү дээ. Харин тийм. Тэнгүүт дампуурсан тэр чинь баг 300 хэдэн тэрбум баха. 300 хэдэн тэрбум дампуурсан байж байгаа тэр хүний Капитрон банкны эзэн нь ер нь хариуцлах үлээх ёстой шүү дээ. Тэгсэн чинь төхөр шоронч суугаагүй тэгээл зүгээр л 40 сая төгрөг төлөөл торгуул төлөөл тэгээл малтарчих жаахгүй усыг орлон гүшин байсан ундрмаа тэгээд тэрийг арахаар ер нь бол яалтчгүй татвар төлмөргөө санагдлаа тэгээд би татвараа төлдөг тэгээд төлдгөө би ус төлөхчгүй ч гэж үздэг аа харин тийм ээ яг зүгээр төлөх ёстой тэгтээ төлөхгүй байх шалтгаанууд амар байгаад байна байхгүй би болохоор одоо жишээлбэл ингэж бодсоохгүй жишээлээ сая талбар дээр байгаа залуучууд би баа тийж байлмар та нар зүгээр татвар төлөхөө болчихоо тий татвар төлөхөө болчих юм бол наад бол чи яах юм бэ юу ч хийж чадахгүй шүү дээ та нарын татвар авахын тулд ажиллаж эхлэх байхгүй яг үндэ та нар ингэ дотроо төлөх юм бол бид нэр наад ингэ орж ирсэн мөнгөөр чи ингэн тэгэн тэгээ энийг бид нэр ингэ зөв зөвхөстэй ингэж зарцуулна бла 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 яг үндэ тэр унжаа машин ч гэсэндэ хиний бидний өгсөн татвараарлаг өгдөг жоо шүү дээ та ер нь бол төв мөнгө хөдөлж авч байгаа шүү дээ татвар юм мөнгө тий тэгэл бид нэлээ олон талчууд мэдэн зөө тэр ордонд ажилладаг тэгэл ингээл усын лаглаг машин хар хар тентэ лаглаг машин унаал явцгааж идэв шүү дээ шоудаал уугаал тий ер нь бол зүгээр шууд зүгээр юм дургу хөрсөндөө хилэн гэх юм бол зүгээр зөндөө олон хүмүүс байгаа тийм хүмүүс мэдэн тийм хүмүүсийг тэгтээ яах вэ юу бас татвараа битгэтгэлж чадахгүй ягаад тэгэлэр чи татвараа төлж чи тэнчнээс хариуцлага нэхэх тэр нөгөө нэг юу ч үүсэж байгаа байхгүй юу? Одоо тэр хариуцлага төлөхгүй зүгээр байчих юм бол тэр хүмүүс яг үнэндээ ингээд юмаа хийхийн тулд тэр чинь ингээд өгөө тэгээ өснөө чинь төлөө бид нар энийг хийе гэдээ илүү баталж эхлэнэ гэж би бол харж байгаа байхгүй юу? Бид нар ингээд ямар ч асуудалгүй өгөө л өгдөг тэгээд өснөө минь төлөө бид нар энэ төлөө ер нь юу ч хийхгүй л нэ гэж харагдаж байна шүү дээ. Тэгээ ингээд хүүхдүүдийг зүгээр ингээд хөөрхөн амтай ингээд миний хүүхдийг лав хин нэг ин азтай азгүйгээр ингээд яхан бол би зүгээр ингээд баг те зүгээр дилбэл нэ тэр ордонг цаар би хүүхэд хүм да нэрээ би бол зүгээр шууд дилбэл нэ бүр зүгээр яг гэр мэрийг хайж олж аваад ямар зү юм байна чиний хүүхдийг азгүй болгоод өгөл дөө гэж зүгээр жоохон хүүхдгүй тулдаа л ингээд амьдэрч байна манай нэт санд болчлаа ер нь жоохон төсөө хянах танах хэрэгтэй. Танад яг өгөө танахын чашаа ер нь зарим бусад дэми зарцуулт одоо хянаад яг тэр нэг шаардлагатайгаа яг юур бол оруулах хэрэгтэй л дээ. Одоо цэцэрлэг имлэг тэр яг хүрэлцээг байгаа салбарууд руу гадагш бол. Йоо имлэг үйлчлэх юм үйлчлээ. Хүртээмжтэй байдал. Би жишээлбэл нөгөө нэг алуу биш эдэж штэ. Тэгэнгүүт л ингээд би ингээл усын имлгүүдээр зөндөө авч байгаа юм. Хин ч минь намайг энэ өвчтэй гэж оншил чадаагүй зэв. Тэгэл ингээл орсон юмч болгоноор ийм чинчлээ өг, тийм шинжлээ өг, гормоны өөрчлөлт гэлсэн шүүдийн гормон тариална да. Дэмлийн мэдрэлтнүүд нь ч гэсэндээ ингээд амар ууч чадваргүй байнгээд хараад үзэх юм бол яг үүндээ тэднэр өөрсдөө хөвчүүлэгч цаг олддгүй. Угаасаа нэг эмчтэр оноогдож байгаа өвчтний та амар их. За окей, тэр асуудал бай гэгээд тэгэнгүүт л одоо жишээлбэл наа бамба асуудалтай ажиллаж магадгүй бамба шинжлэх өгөх гэж байхгүй. За окей, би бамба шинжлэх өгье гэсэн чинь 3 сарын дараа та бамба шинжлэх өгөх боломжтой. Яа. Яа гэх юм бол тэр тест нь амар цөөхөн ирдэг. Тэгээ тэр тест нь ингээд очроороо ерөөхдөө ингээд авчдаг. Үзүүз. Тийм, дараа сард тэдэн шигийг тест ирнэ. Тэрийг тэдэн хүн өмнөөс аливаа шиг цаг авсан байгаа. Тэгэхээр та 3 сарын дараа ер нь бол боломжтой гэж байгаа юм. Тэгээ би зүгээр ингээд нэм даатгал төлдөө ч юм уу. Тухайн үед бол би төлдөө гэсэн байхгүй. Тэр чинь 3 4 жил юм шүү дээ. Нийгмийн даатгал төлдөө, эрүүл мэндийн даатгалаа төлдөө. Би ер нь бол бүх юм аяг амар цаг хугацаанд нь төлдөө. Тэрэн дээр би амар хариуцлагатай хандах уу? Ямар нэгэн төлбөрийн асуудал дээр би амар хариуцлагатай ханддаг. Тэгээ би яг тиймэрхүү нэмлэгийн үйлчлэгээний тийм асуудлууд дээр би бүр айн уналтанд орсохгүй яг оо юу ээ яагаад гэж бодоол. Тэ. Эрүүл мэндийн даатгал төлөөд байгаа хэрний 50,000 төгрөний үйлчлэг авч чадахгүй ч юм уу байж энэ тэр тэ. 3 сарын дараа тэр үйлчлэг авах боломжтой ч юм уу. Тэгж мэгэл тэгэнгүүт л жоохон стресст ч ихлээл. Тэгэл ер нь нийгмийн даатгалаар ер нь юу болж байгаа яаж байгаа ээж аа ингээл хараал үзэнгүүт л ингээл. Монгол улсын хэмжээнд одоо нийтдээ бараг 110,000 орчим хөшлийн бэрхшээлтэй иргэд амьдарч байгаа. Тэр хөшлийн бэрхшээлтэй иргэдийг иргэдэд олгогдож байгаа тэр одоо юу гэдгийг тодорхой тэтгэмж байгаа шүү дээ. Тэг тийм нар бол одоо жишээлбэл бидний нийгмийн даатгалын сангаас болох гарч байгаа гэдэг ч юм уу. Амар олон зүйл зарцуулж идэж байгаа л та.
бид нар ингээд ажил хийж байгаа тул та магадгүй ажил хөдөлмөрчлөх чадваргүй байгаа хүүхдийн мөнгө ч юм уу эсвэл тэр одоо халамжийн мөнгө ч юм уу бид нар өгдөж байгаа байж болно тий. Гэхдээ ингээд тэднэрт өгдөж байгаа мөнгө ч гэсэн тайван баглаад байгаа хэрэг юм дэ. Тэгэхээр ингээд амар олон юм дээр гинт ингээд бүгдийг бодож үзэнгүүтлээ. Цэцэрний орнд би хөшлийн мэрэгшээлтэй иргэдийн ямар нэгэн санд ч юм уу хөрөнгө оруулах тий. Эсвэл одоо юу гэдэг харааны бэрхшээлтэй иргэдээр тэдний хийж байгаа ажилт нь дэм болох ч юм уу. Ямар нэгэн байдлаа за хөшлийн мэрэгшээл гэж хэлэхээс л одоо ер нь тусгай хэрэгцээт гэж ярьдаг болсон. Тусгай хэрэгцээт хүмүүст үн төлбөр гүйцэтгэлэн зөвлөгөө өгөх ёстой ч юм уу. Эсвэл сургалт ордог ч юм уу. Эсвэл ямар нэгэн байдлаар тэдний үйл ажиллагаанд идэвхтэй ордог ч юм уу. Бара тэр нь баг миний хувьд баг илүү юм тусламж болж байгаа юм. Тэгж бодвол заа окей би зөндөө олон хүнд тусалж чадах юм байна. Энэ мөнгийг өгөгдөн гэж бодхохын оронд те. Тэний оронд би зүгээр өөрөө нэг төлхөө байлаа. Зүгээр би өөрөө энэ хүмүүст туслая авчи. Би тэгэл нэг амар хөшөрснийхоо дараа тэтгэврийн мөнгөөр амьдрахгүй шүү дээ. Яг үндэ. Хэрэв тэтгэврийн мөнгөөр амьдарч байгаа бол яг үндэ би өөрөө мяа амьдрсан байна гэж би өөрийгөө ойлгоно. Тийм болохоор угаасаал тэтгэврийн мөнгөтэй мөнгөгүй амьдарч чадна гэдэгтээ итгэлтэйгээр зүгээр ингээл уртгаа сайн хийгээл нэмэн татгал матгал төлдөг мөнгөөрөө зүгээр асрамжийн газар ч юм уу эсвэл хөшлийн тусгай хэрэгцээтэй хүмүүс тусалдаг ч юм уу зүгээр ингээл явцсан дээр юм байна гэдэг тийм юмдаа бол би тулаад одоо яг зүгээр тэр юмар явж байна. Гэтэ мэдээж зарим байгууллагуудтай гэрээтэй ажиллахаар ялцчихгүй хүн ам орлон албан тэтгэргээ авдаг л да. Тэгэхээр нөгөө компанитай ажиллаж байгаа тохиолдолд бол тэрийг би төлөхгүй гэх бол боломжгүй шүү дээ. Тухайн компани дээр хариуцлага ногдох учраас тийм тохиолдолд бол үүдэг. Гэтэ бусад тохиолдолд боломжтой тохиолдолд бол би гэд хүн шууд 100% мөнгө авна. Чи ядаж хамгийн бага хэмжээгээр өөрөө ч өгдөггүй юу? Би хамгийн бага хэмжээр өгдөг. Ер нь өгөхгүй ч гэж боддог. Яа бас ширүүн үзэл бодлоо шүү. Анд юу гэж бодож байна? Юун дээр? Татвар дээр үү? Гэвь яг юулт шүү тэгээд төлтөлтөө тэгтээ тэгтээ яг нөгөө хасаа хонгоргийг хэлж байгаа санаануудыг ер нь бол одоо ингээд үүсэх аргагүй байхгүй. Ялч бид нэр ингээд дуулан төлөх ёстой. Үнгийн төрчин үнгийн оо татвар дээр л тогчоош тэ татвар байхгүй бол ер нь бол төр байхгүй юм байх боломжгүй. Тэгээд бид нэр үнгийн бид нар чинь ямар нэгэн тийм засаглаж явах бас нэг тийм бид нар чинь нэг тийм цөхөн байгуул бүтцэд орохын тулд ялч төр байх ёстой. Тэгхийн тулд уулан л татвараа бид нар бол төлөх ёстой. Үнгийн ялтчгүй нэг тийм responsible citizen нэг хийх ёстой үүрэг гэхдээ яг нөгөө талдаа тэд нар өөрсдөө буруу зарцуулаад ч юм уу эсвэл яг нэг тийм хуйлдаж идээд тэгээ н хөгжлийн банк эсвэл тэр нэг бусад янзэн бүрийн тэр дими дими хөтөлбөрүүдэд хараагаад эсвэл тэр нийгмийн дадлын сангийн мөнгө нь хаашаа аралга болсон мэдэхгүй тиймэрхүү юм яагаад ангууд хүмүүсийн яг үнэ хэлэхэд төл гэж хэлэх хэцүү байхгүй. Гэхдээ яг одоо шууд дарангууд бол төлөх ёстой. Гэхдээ төлж байгаа хэрээр бас эргээд хариуцлага нэхэх ёстой юм шиг санагдаж байна. Тэгээ хариуцлага нэхэх ёстой бид нэр тэгээд яг гэхдээ хариуцлага нэхэхдэр бас ингээд гэхдээ би яг сая яг үнэ хэлэхэд үйлдэлтэй гэдэг ярилцчихсан байхгүй юу. Тэгсэн чинь нэг ийм юм болоод байна. Яг бид нэр тас өөрсдөд нэг тийм сонионч гэх юм уу нэг тийм асуудал бас байгаад байна. Бид нар яг нэг амар тийм буруу юмыг табу болгоод байгаа ч юм шиг. За. Бид нар ер нь аль яг үнийг хэлэхэд бид нар өөрсдөө залуу хүмүүс улс төрт идэвхтэй байх ёстой. Улс төрт идэвхтэй жишээ бид нар пүүш үгэн шүү дээ те. Тэнгүүд их залуус ялангуяа ер нь бол улс төрд айгүй сонирхолгүй ч юм уу те. Яг өөртөө амьдрал дээр нь л одоо инфляци нь өндөр болоогүй ч юм уу. Эсвэл тийм тулж ирээгүй л бол ер нь бол айгүй сонирхдаггүй те. Одоо бусад юу болж ин хамаагүй миний юу надад л нөлөөлөхгүй байвал хамаагүй гэж боддог. Тэр юмыг ер нь бол байхгүй болох хэрэгтэй байгаа байхгүй. Яг энэ талаар гурал яг анхны яг ярилцлаган дээр ирчихсэн санаж байна. Яг энийг ярьсан шүү дээ. Санчлаа. Тийм. Залуучуудын оролцоо яг улс төрт ямар байх ёстой байдаг байгаад байгаа. Энэ нь өөрөө яг сүр асуудлаас юу юм бэ гэдэг талаар ярилцсан санаж байна уу? Тийм. Санаж байна. Тэгээд тэрэн дээр сая би зөвөр үйлдэл ярилцаад ямар поинт гарч ирсэн бэ гэхлээр бид нөр өөрөө өөртөө нэг юм амар халаад байна. Одоо чинь ихвчлэн залуу хүмүүс бол яг бид нар гаднаас нь мэдээж өөртөө шахалтай өгөх ёстой. Тэр ямар нэг шаардлага тавих ёстой. Тэгтээ гол өөрчлөл чи өөрөө дотроос эхлэх ёстой шүү дээ. Одоо нам дотроос ч юм уу те. Бид нар улс төрийн дээд түвшинд тэгээ бид нар улс төрийн тэр албан тушаал руу яг үнийг хэлэхэд бодит байдал дээр яаж дамжиж чарах намаар дамжиж орно. Тэгээ залуучдын байгууллагаар те. Тэнгүүд яг одоо байдлаар өнөөдрийн байдлаар одоо тэр залуучдын байгууллага юм уу маш нэр хүндгүү. Тэгээ яалтчгүй л те үгийн. Яг тэр байгаа ерөнхийдөө юм хэлж дараа тэр арих асууж байгаа нөхөр арай дэндүү тэнэг харагчлаа. Тэгээ одоо яг үнийг хэлэхэд одоо яг
одоо власт одоо төрийн эрхийг барьж байгаа чи Ардинам байлаа гэхэд одоо тэр Ардинамын дотлын намзэгч юм уу те намоох юм уу те тэр байгууллагуудыг бид нэр өөрсдөө юу гэж ингээд тэнцвэ байгаа хүмүүсийг бид нэг цүнх баригч нар гэсэн нэг тийм одоо тайтл өгөөд байгаа шүү дээ те хавс тэр наа чи бүх долоогч нар тэнгууд бид нэр залуу хүмүүсийгаа бид нэр тэгж нэрлээд тэр байдал руу ингээд нэг тийм табу ч юм уу нэг тийм харанхуй байлгаад орвол яг ямар хүн тийшээ ингээд орох ёстой юм те тэрийг ер нь нэг тэгж нэг буруу шаадаг ч юм уу надад л сүүлд ингээд яг логикоор бодоод үзэнгүүд бас жоохон буруу шисэн гэдэг байхгүй яг бид нар тэрэн дээр бол яг ингээд шаардлагын тавих ёстой яг юмнуудын яаж байгаа өөртөө чадлаараа хяналтаа өгөх ёстой гэхдээ тэрэн дээр ер нь бол нэг тийм тэр яг одоо улс төрлөө орж байгаа залуучуудыг бол ер нь одоо тэгж одоо буруутах ер нь жоохон утгагүй санагдаад тийм буруутах хоолог үсээ утгагүй л дээ гэхдээ яг ямар замлаар явж гин гэдэг нь бас айгүй сонирм тий ер нь тийм л дээ тий а зүгээр яг уу ойдын байхад ч гэсэн дээр нь тэгэл байдаг л байсан шүү дээ тий ойдны албаны залуучуу тэгэл ойдны албанаас намзэх рүү баг дэвшиж ордог ч юм. Тэгээ намзэх рүү орсон залуучууд нь арай нэг юу гэдэг нь тодорхой үйл ажиллагаа зохион байгуулалт зурдаг ч юм уу, байнгын ивент үйл ажиллагаанд оролцдог, сургалтанд суудаг тий. Нэг төрлийн төрч ингээ дараагийнхаа үеийг тэд нэр өөрсдөө бэлдээд байгаа хэрэг. Яг үнэндээ тийшээ янз бүрийн хүсэл мөрөдөл сонирхолтой залуучууд орж байгаа тий. Нийгмийн идэвхтэй, улс төрийн идэвхтэй гэдэг ингээ тийшээ бол залуучууд яг тэр яг тийм зоригтой байгаад байгаа залуучууд л орж штэй. Тэгмүүл тийшээ ороод ирсэн байгаа нөхдүүдийг яг өөрсдийнхөө иргэшээл доор оруулж байгаа хэсэг бүлэг залуучууд байна л да. Одоо ингээд л ерхийлэгч мөрхилэгчний залуучууд гэдэг ч юм уу тий. Ингээд яг ийм өөрсдийнхөө өнгөнд оруулдаг, өөрсдийнхөө ийм иргэшээлд байлгадаг, яг сэтгэл зүйн ийм хүлээсэнд оролцсон нөгөөдөл нь ерхийдөө нөгөө хүнийг айгүй мундаг гэж харчдаг. Мундаг гэж харчиж байгаа болохоор тэр хүний хийсэн бүхнийг хийхэд бэлэн, тэр хүний ярьж байгаа бүхэн үний юм шиг санагдчихэд гэдэг ч юм уу тий. Тиймэрхүү байдлууд дотор орчхоор яг миний нэг хараад байгаа юм болохоор яг дотоодоос суурайсаа амир зөв хандлагатай, зөв зорилготой ч юм уу, илүү ингээд нэг юм асуудлыг нь олоод харцсан тийм зорилго тэмүүлтэй залуучууд орчоод вакуум жад байна гэж юу? Вакуум жад байна. Тэг ингээд бэлтгэгдээд байна бас ингээд дэшиг ингээд. Тэгэхээр ингээд нэг систем нь яг хөндлөнгөөс ингээд систем нь харуул амар зөв юм болоод байгаа байхгүй тий. Дараа дараагийнхаа үе бэлтээд шít тий. Тэр залуучуудыг бүгдээр ингээд янз бүр ивэнтүүд болоод байна тий. Жохоо оруулж ийн, сургалтанд суулгаж ийн, хөгжүүлж ийн тий. Гэтэ бараг л сургалт хөлийн сургалт сургаал өстой нийгмийн итгэвтэй болгоол, бүнт намлтанд авч яваал тэй найзлуулаад хооронд нь бүгдээрэн гин хөвчүүлээл ингээл тэгэнгүүт л ёо маа намзахийн үйл ажиллагаа таар гоор дингдэг дигдэг манаа өстө даргастай амар мундаг бла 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 гэл ингээл дарга гэдэг үг рүү орж эхлээл тэгээс сүлдээ яг нэг тийм рол модельд олчихж байгаа хөөхгүй рол модель нь бидний одоо хөндлөнгөөс хараад жоохон гайхаж байгаа хүмүүс гэсэн үг шүү дээ аа тийм хүмүүс юу гэдэг юм бол хөөх энэ хүмүүс яаж ингэж чаддаг байна гэж мэд харж байгаа хүмүүс нь тэр хүмүүсийн хувь зөвл модал болчиход байгаа болохоор ингээд нэг юм ялгаатай нөхцлүүд бүрдээд байна гэж байгаа даа. Тэгээд тэнгуут ингээд бас нэг ингээд нэг юм нийт суураар нь ингээд харах юм бол бид нар угаасаа өөртөө юм нэгсэн нийлмэл ойлголттой бас биш юм шүү. Ер нь альт. Тэ. Гэхдээ ер нь тийм хуваагдаад байгаа байхгүй юу? Харди. Заавал одоо яг үнэ хэлээ те а нэг хүнийг муу болгож ч юм уу чи өмнө юм байсан байж одоо чи энэ чи дэмжиж ирж яах гээд байгаа юм гэдэг ч юм уу. Гүйд тэгэж хоох ямар хэрэгтэй. Яг үнэ хэлэхэд зүгээр л яг уу тэг шаардлагагүй. Тэгээд өөртөө ингээд хуваагта бибинийгаа ингээд жоохон ингээд муулаад байгаа ч юм уу гэх юм уу. Ер нь бол тэр жоохон үнэндээ бол тэр хүм тэр муулж байгаа тэр хүнд би чамд 10 сая төгрөг өгөө чи сторинд ийм юм хийчихээ гэсэн бол тэр хүн ч гэсэн амьдрал нь хэцүү л байгаа шүү дээ. Ер нь авахгүй л байхгүй. За яа гэж хэлэв чи яг үндэ ер нь үгүй гэж л хүн ховор те мөнгө хэрэгтэй л шүү дээ бүгдэнд нь мөнгө хэрэгтэй шүү дээ нэг стори 10 сая гэвэл тэгэл тийш ч юм уу амар ойлгомжтой хүрэл зүхтэй ингээ амар гоё за хүрэл зүх ч юм уу хин ч те 200 ч юм те хэвээ мундаг шүү өдр гэл хаштаг өдр бичсэн тгүүл чи хийх үү бэлгэ 10 сая үгүй юу л фак би хийх үү Уусалаад мөнгө хэрэгтэй. Мөнгө хэрэгтэй шүү дээ. Тэр яг ухтаа бол минь тэр хүний дэмжихгүй ч гэсэн тэгэл 10 саяын сонсоол фак би 10 саяар чи им хийж болох юм байна гэл. Гэтэ яг үндэ тэгэл бах. Стори хийлээ. Гэтэ ингээл таарал зүүн болгонд. Өө тэгэл яг мөнгө хэрэгтэй орол ин гэсэн гэл яг ярил. Яг үндэ
энэ стори хийсэн найзууд дотор нь найзууд байгаа шүү дээ. Тэдний ч гэсэндээ бүгдээр дээл яавтай өгшө мөнгө хэрэгтэй болол гэж байгаа байхгүй. Зөвхөн за сторинч дүүрчсэн. Тэр чинь бүр 100 саяар яасан мас ингэдэд дэдэг лээ. 100 саяар бүр пост үлээ юу илээ бичлэгэнд нь орсон ч лөө бичлэг хийсэн ч лөө бас тийм байна. Дуу зориулаад гаргацсан ба шүү дээ. А тийм. 100 сая шүү дээ. Fuck тий. Тэгэл бас л хитэн жилийн ажиллаж болох юм би тэр мөнгө гэж өдөө. Харин тий. Юу вэ? Юу хитэн? Бай юу? Fuck баг. 5 аван жил юм уу хаашийн? Юу 5 жил таа. 4 5 жил. Чи 5 жил. 5 6 жил. 5 6 жил чи гэхдээ яг өөрийнхөө авч байгаа цалингаас нэг төгрөг зарцуулахгүй гэж. Харин тий зарцуулахгүй. Тий. Юу чи зарцуулаад ирэх юм бол тэр чинь яг тий 10 жил. Харин тий. Түүнээ цаг хугацаа хэмнэх асуудал болоод тий. Бас буруудах хэцүү. Бас буруудах марч юм шиг. Тэгээ ер нь бол буруу шүү дээ. Ягаад ч зүг биш шүү дээ. Яг ингээд өөригөө оронд нь тавиад үзвэл чи 10 цаг аавна гэж байгаа шүү дээ. Гэхдээ яг тэр авч байгаа үйл чинь буруулахгүй юу? Тийм буруу. Гэхдээ яг зүгээр л чи буруу гэдэг юм чи жаач гэсэн аавна. Ягаад тэгэхээр бүгдээрээ л буруулах хүмүүс аах. Бид бүгдээрээ л ийм л байгаа байхгүй тийм. Яг үнэндээ. Яг үнэндээ тийм. Ер нь бол fucking замаа л та. Бүгдээрээ л амьдрах гэж байгаа хүмүүс байна. Угийн тийм болохоор тий бид нар ч одоо юу гэдэг бид нарт 10 сая хэрэгтэй болохоор ийм байгаад байгаа шүү дээ. Тэнгүү тэр хүмүүст бид нар тийм 10 сая үн цэнтэй байлгамаар байгаа байхгүй тий баг ядуу байлгамаар байгаа ч юм шиг тий. Fuck. Яа энэ итгэлээ нэг fucking rabbit hole. Би тэгэж бодохоор би яг энэ rabbit hole-оос шүү дээ. Яг ингэ бүр угруу нь яваад байлаа шүү дээ. Гарах ганц гол арга нь бол миний бодлоо юу? Яг л одоо энэ сонгуулийн хуйлаа өөрчлөх. Яг одоо энэ сонгуулийн юу бол бидний яг үнийг хэлгээ санал өгсөн биднийг төлөөлж гарч чадахгүй анзаарч байгаа юм тийм. Одоо сонгуулийн дараа ингээл амар хүмүүс л яг энэ тодорхой нэг тийм баабл байгаал та. Тэгвэл энэ одоогийн сонгуулийн хууль хэрвээ цааш цаашдаа үргэлжилсээр байх юм бол хизээч дараагийн та нар өөрсдөө ч бодож байгаа хүн гарна гэж найдад хэрэггүй юу. Яг кичнээ хүмүүс ууртаа байна. Тэгэл эдийн засгийн тойлцсан яасан ч гэсэн дараагийн сонгуулиар ахаал нэг нам нь ингээл 60 хэдэн судлаа хаал гараад ирнэ. Тийм болохоор бид нэр яг сонгуул төхөө хувьцаанд одоо чинь яг нэг point дээр бид нэр хүчтэй тэнцвэстэй гэсэн штэ. Тэндэр бид нэр бол миний бодлоор хамгийн тэгж яг хүчтэй бүр өстой зүгээр энийг л өөрчлөл гэж тэнцэх ёстой юм бол сонгуул хуулийг өөрчлөх. Аа сонгуул төхөө хүн бас нэг юм бичцээсэн гинүү. Аа сонгуулийн доод нас насны хязгаар гэж үүдэн штэ тий. 18 настай хүмүүс юм сонгуул өг хэрэгтэй байдаг. Дээд насны хязгаар гэж бас тавих хэрэгтэй юм санагдаад байгаа. Аа магадгүй тий. Дээд нас. Яагаад яа ер нь бол наа чи яа жоохон яг саяных дээр яг ярих юм бол жоохон dark бол чин. Гэтэ ер нь бол яг үн би бол тэгж бодож байна. Тэгэ нэрэн дээр яг судалгаа хийгээл тээ. Факт яг үнийг хэлэхэд за муухаагаар хэлчих заа яваад гэтэ амар dark ч гэсэн тэр хөшөө хүмүүс ирээдүү биш штэ тээ. 80 настай хүний ч юм уу сонголтыг авах яг үнэндээ шаарлахгүй. Яг магадгүй тэр хүн 84 хүртэл амьдарч болно л доо. Манай эми эртэл л дээ. Гэтэл манай эми бол ингээл юмнуудын сонсохоор тасаараа нэг нам дэмжсэн. Тэгээд ингээд яагаад насаараа нэг намыг дэмжиж байгаа юм гээд ингээд яг тэр тойрогт ч юм уу те. Тэр орон нутагт ч юм уу зөвхөн тэр намын хүмүүс л байнга сонгуул одоо сонгуулаа гарч ирсэн ч гарч ирэвгүй ч байнга л тэн чинь юм хийгээд байдаг гэж байгаа юм. Тэгэж ингээд тэр хавийн хүмүүсийн зөвхөн тэр хавийн хүмүүсийг зөвхөн тэр л намын хүмүүс жишээлбэл хоолж идэг юм. Тэнгүүд л одоо ингээд зарим нэг аймагаас Монгол ардсан намын хүмүүс хэцээж гарч ирж байгаагүй аймагуд байдаг гэж аахгүй. Баа баа. Тэгээ тэнгүүд л ингээд аарсан юм баа. Тэг яаж аа гэсэн чи ингээд аар заан заан зөндөл байдаг юм билээ л дээ. Тэр бол нэг яриад яах юм. Йоо ямар амар ус төрийн дугаар болж байна. Би тэгтээ яг энэ Монголын энэ одоо юу хүмүүс эдийн засгийн байдал одоо машин биш тийм би нүр төгс гэж боддоо шүү дээ. Хамгийн новшин утгаар нь заа яг Монгол хүний үл хизээш ингээд мөнгөтэй төрхтэй байхгүй банк тийм үрэнд оруулна тэг өгтөл нь ажилуулна тэгээ эцэст нь тэгээ яах вэ юу яг надад тийж бодсоохгүй зүгээр л яг өгтөл нь ажилуулдаг л нийгэм эдийн засгийн байдал үүсгэсэн улс юм байна гэдэг энэ нь шүү дээ төрдөө л ашигтай байна. Яг ард иргэдтэл ямар ч шүүхгүй. Ууса тэгэл хүүхдээ ажиллаад үрэнд унсаар агаал уухна. Айн ойлгомжтойлсэн шít. Би чамд яг хэлчихсэн шít. Он гарч яхад нэг сар нэгэнд би чамд хэлсэн шít. Хөрөлсөх сонголт, дэрхийлчих сонголт
нэр дэвшгээд ах шиг байна гэд хэд бүр ингэж чи нэг суугаар ингэж тэгээд л таагүй ер нь бол нөө нэг өдрөөс бид тэт тэр яа вирусын үүд тэгж бодоагүй гэсэн чи яасан чи 12-31-нд ингэж бид нэр зүгээр нэг суугт тэр ингэж нэг юм үзээ байжсэн чинь хөрс хөвгөлт байхгүй тэгэл хөрс хөхийн дараа ингэж ерхий сайд өгөлч юм чинь хөрс хөхийн дараа одоо те манай ерхийлэгч мань үгээлх уха гэл ингэж бид нэр хүлээгээл байжсэн чинь шууд ингэж унгарч тий тэгвэр гайхад юу болч вэ яач вэ гэд ингэж гэсэн чинь зүгээр ингээд манер зүгээр өөрийнхөө телевизээр ингээд өөрийгөө л зөвхөн гаргацсан байгаа байхгүй. Тэгэнгүүт л би бүр шууд хартаа эхэлж авч. Аа, энэ яг сонгуулаар нэр твшгэдэ шүү гэвэл ингээд бодолсэн чинь нөгөө жисал болсон чинь бушуухан гяс ажиллаа өгч мөгөөл те. Тэсээ бушуухан гяс оёрт нэ тавьж маявал те. Тэ чи бүр болж байгаа юмд хараад миний бүр дотроод бүр нөгөө таавчих юм гэдэг ёо. Яа. Яа зөв юм бэ наа гэлээ. Арт. Нэр зөв пстаа. Ашиг. Хөрөс пстаа мөн гараад ир. Ашиг. Санжина тэрийг. Арт. Би гishtэ хармаар байна. Ашиг. Тэгс юм уу? А Чингис аа гэлээ. Энд тийм ээ хөл Чингис хөл хөл харааны үер. А тийм ээ. Яа тэр бичлэг гэдэгт амар тийм хэцүү ч гэсэн амар фан л да. Гэтэ за бид зүгээр цагдаан нар дээр нэг юм ярмаар санагдчихээн зөө. За. Яг энийг яриад хэлээ нэг жоохон зөөлөн сэвтэр рүү орё зээ. За. Цагдаа нар дээр юу болсон гэхээр болоод байна гэхлээр миний зүгээр хараад байгаагаар ерөнхийдөө цагдаагийн сургуульд ордог хүүхдүүд за тэр суураас нэрэд яхав. За ерөнхийдөө цагдаа нар яг өнөөдрийн байдлаар ямар хандлага гаргаж байгааг ярив те. Жохон дээрлэх шүү те. Хинт манист зүгээр л карантинаар юу боллоо бодоод үзэх гэж. Тийм ээ тийм. Өнөөдрийн 4 сарын 7-нд тэр нөхдүүдийн за яг те ингээд яг энэ үед одоо яг миний ардыг нэг бичлэг гарах хэвээр байна гэж. Яг энэ бичлэгийг та нар үзээрэй. Яасан гэхлээр би яг цагдаа юм шиг газрын эсрэгдэлд амьдэрдэг. Тэгээ маань гэр бүлд яг ийм болсон байхгүй. Наад гэж. Гэтэ хамгийн амарн заяа. Тэр зүгээр л алхаж байгаа нэг нөхрийг ингээд дэгдэг мэдэг болж. Уугц ингээд авч байгаа нь бол аим муугаас. Гэтэ ингээд яг бодод үзэнгүүт л ингээд яг ер нь бол кантинер манаа нэг найз нүү зайсангийн тойрог дээр ингээд нүү нэг уул зуур дээр гарч мавсан шүү дээ. Тэр мэр бол ингээд харахад бол зүгэл гэрлэгөө л орчих واخгүй. Тэнгүүл тэр хүн нэг яаж аа доор нэгтэй аа нэгний нэг жолооч молооч шиг ёо. Тэ янз янзар нь хилдэг ч юм уу. Эсвэл ингээд зүгэл тэр цагтаа яг ямар хугацаанд тэр хүнийг доромжилж ямар хугацаанд гэрлүүн оруулахгүй тэнцээ хаасын те. Яагаад гэрлүүн оруулахгүй гадаг? Яагаад хүмүүсийн вирус шиг хараад байгаа? Цаг нар бол тийм л эсэж шүү дээ. Манаа нэг найз бүр ямар сандаг гэр нь ярмагт байдаг зөө. Шүтэн мөхтлөө өвдөө дэмжиж цаг аваад нааш ирсэн байгаа. Тэгсэн чинь автобуснд суух гад буцаад ингээд ингэсэн чинь одоо автобус зогссон гэж хин наа яамаа гэд. Тэгээд окей би тэгвэл гэрлүү алхаа харьгийг гэрлүү алхачихсан байгаа хөөх. Гэрлүү алхачихсан чинь таарсан цагтаа болгоно нөгөө бичиж шалгаад бараг чи хутлын харь чинь нэтригээд хөөх амтэн бүвлийн хар хүүтэн төлтөжгүй сүлд надруу залгаж аах. Хонгороо би бүр чи хүлтэжгүй ингээд авч ийна. Ингээд ингээд ийм боллоо гэв. Хүү тийм үү зам энэ шууд маад ороод ир түүлгээ. Тэгээ би бүр ямарсан дээр гэрлүүд удаад 19 хүртэл хүрэх юм таалхаад буцаа манаар алхаж байгаа. Гэвч яарам болохснаас дээр гэдгийг мэдчихсэн болохоор бид хоёр шууд маад ирэхийг зөвлөсөн. Гэвч чинь ингээд цагдаа нар магдаа нар ингээд яа ер нь нэгтэй ингээд нэг юм шийдвэр сонсон гутлаа. Аа болохгүй. Үгүй. Тэгэхгүй. Ингэхгүй гэд. Хамт нэг нэг юм. Чи ингээд ямар нэг тодорхой шаардлага шалгууртайгаар надад чи ингээд хэрэгжиж явах хэрэгтэй асуудал байхад чи яагаад ингээд надад ингэж хандаад байгаа юм гэмээртэй. Би яг ингэж би наад нэрс ингэж л боддоо. Яг нөгөө нэг яг тухайн үед нь тийм ноёрхох те. Тэж хүн загнах, зандрах тэр ганц боломж нь гарч ирдэг. Тэмүүт ингээл yes гэл те. Писта туу би хин гэдэг харуул л да. Аа тийм юм л те. Би энэ усаж нь төлөө ба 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 гэл те. Тэгэлгэл мен нэг зүгээр одоо нэг юм хүн биш гэж хараашаад надад бас тийм зөндөө тохиолжс. Би ингээл хөл хорионы үеэр би уул а биш э би гүүчэд буцаад ингээд туул гүрээр орох гэсэн хэвгүй юу. Чи нэг нөхөр зогсож ирсэн. Нэг цагдаа. Тэг би ингээд надаас баах юм асууд. Чи яах чагаас чи. Би гэрлэг гоо орё гэд. Танах хаанаач маань зайсна гэд. Бичгүй юм чаав гэдэг дээхгүй юу. Байхгүй. Яага байд юмс чинь. Би тамир хийгээд би гадуур ингээд жоохон гүүж мүүж хүсээ гаргасан юм аа. Тэгэхэд би бичиг баримт авч явахгүй штэ. Би алга болчихлихан гэсэн чинь наач миний асуудал биш. Чи бичиг баримтгүй явж гээ. Би чиний Монгол улсын иргэн биш мөнгө гэдэж би яаж батлах юм? Зөв ирсэн замаар буцаа яв. Гшаад. Би тэр гүйсэн замаар 2 цаг ингээ уул тойроо алхаад ингээд орсон шүү дээ. Бүр ингээд цагдаа нар ингээд
дахиад зөндөө гарчсан зав. Би тэгтэн бүр уур хүрээд би бүр ингээд цагдаа нараас бүр ингээд болтаад байрны дундор орж мороод. Гэтэл яг цагдаа яг үнэхээр хамгийн бас unhappy ажил те. Гэхдээ зүгээр надад бол ингэ санагдаад байгаа байхгүй юу? Цагдаа нарт анхнаас нь гимт хэрэгтэй энгийн ард иргэн гэдгийг ялгаад ялгах чадрын суулгаад өгч хэрэгтэй юм шиг байна. Тэгхгүй ингээд цагдаа гэхээр л ингээд ер нь тийм ч ингээд надад гимт хэрэгтэй ажилч л авал хүмүүс шүү дээ. Дээлэгтэй чаавс ивдэ. Тэгхтээ тодорхой хэмжээнд энгийн ард иргэд гэж байгаа тэр хүмүүстэй те. Ямар асуудалгүйгээр харилцаа хүсэж байгаа хүмүүс гэж байна. Тэгэнгүүт л ерөөсөө ингээд хинтэй ч хамаагүй энэ надад яах гээд байгаа юм. Тэ ингээд би нэг цагдаа гасан гэж яахгүй. Гарта баах юм барьцсан зэв. Ам амд өвчлөм зүт гар марта баах юм зүтсэн. Тэнгүүлээ би дий ингээд тэнгэж яахгүй. Яах нь үгүй ч дээ. Та минь бэлли өмсөлөд өгөөш тхүү гэдсэн чи. Оо чи чи одоо ард арц өгтөө. Би ч сайн айлхан даарал яж яах. Гэтэ тийм минь бэлли өмсөлөд өгч яахгүй. А ийм сайн цагдаа нар бол байгаа зэв. Бага. Ийм амар сайхан сэтгэлтэй. Тэ нэг юм ард иргэдийн төлөө гэсэн сэтгэлтэй ч юм уу те. Нэг энэ хүнийг хараад нэг юм хэвийн хүн эсвэл ийм асуудалтай эрсдэлтэй хүн эсвэл ингээ ялгаж харцдаг хүмүүс гэж байна. А нөгөө талаас бас муу цагдаа нартаа таарсараагаад бүр ингээд нэг юм Суудсан. Бүр суудсан тий. Цагдаа зүвцэж ингээд суудлаа. Тэр ингээд дахиад түрүүний анди маань хэлсэн. Бүх юм хоёр талтай, бүх юм ингээд хуваагдсан. Нэг талтай цагдаа нар нь гарцсан, нөгөө талтай эрт ард иргэд нь гарцсан. Нэг талтай сайн цагдаа нар нь байсан ч гэсэндээ нөгөө муу цагдаа нарыгаа цагдаа нараасаа олон байж чадахгүй байгаад байна. А нөгөө талтай ч гэсэндээ ингээд нэг юм цагдаа нарыг үзэн яддаг хүмүүс нь дийлэх болцсон. Цагдаа нартай эвтэх харьцдаг хүмүүс ч гэсэндээ байхгүй болцсон байна. Тэр ингээд яг энэнийг ингээд планслахын тулд анхнаас нь цагдаа нарыг өөрсдийг нь сорилжуулах ажлыг хийх юм бол баг илүү үр дүнтэй. Аа. Санайдаад байгаа надад бол. Санд нэг вэ нү? Тэнт. За за за. Тэгэхээр яг ирэх. За хойдлын юм бүгдийг арилгая. Аа тийм. Хойдлд ирэх юм тав. Төшөө. Ирэх юм юу вэ нэрэ тэгтээ хурд болж байгаа. Ирэх юм уу? Тэ. Яар ицүү тийм үү? Маташ ирэх юм уу? За миний нэр ирэх юм юу вэ? Нэгтнэр нь ирсэн. Тэр бол маш гоё. Яа, чиний өвдөс баяртай. Ирсэн гэж тий бид хоёр хамт ирсэн. Хамт. Тэр зөндөө ирсэн. Тэгтээ. Яа, ер нь ярьсан ирсэн. Тийм тэгтээ. Тэрэн дээр бол би маш их жаргалтай. Тэгэх нийгмийн томороо миний хуу хүний жаргалж явах. Гэхдээ тэгтээ яг тийм гоё юм юу нэгдэг байгаа штэ. Тэг яг үнэндээ ингээ нин үгүй бодонгууд гоё юм зөндөө байгалаа байх. Гоё юм байна. Тэг зөндөө байна зөв. За би тоочий л да. За. Цаатик. Нада орвэн. Тэ миний өрөө вэ, манай гэр вэ, хоол вэ, хотлоо өн ч гэсэн мөнгөн вэ, тэ. Хотлоо өн гэдэг нь юу вэ? Гэхдээ яг та нэг тийм өндөрч биш, багч биш гэдэг тийм мөнгө байгаал байгаа байхгүй тэ. Ядч ил өсөхгүй. Гэхдээ ядч ил бид нэр ингэ чөлөөтэй. Гой найзууд байна, гой чөлөөтэй ялч чадчих тэ. Тэгэл ингээл хосдол чадахгүй байна шүү дээ. Таа. Заавал ч тийш орох хэрэгтэй юм тэ. Ань тий бидрийн дээр ингээл тэ. Путин бодаг үл байна. Годомжинд өгцөн хүмүүс байхгүй л байна. Тэгээ яг нин үе ярих юм бол ер нь бол гой юм зөндөө байна байна. Тэгээ битэд жоохон хитрхи тийм сөрөг юмдаа амар анхаарал хандуулад ялчгүй тийм цаг үе яг нэг тийм сөрөг фильтрээр ингээд хараад байгаа санагдсан. Тэгээ бас дээрэс нь Facebook, Instagram энэ бүр аим нөлөөлдөг. Тэгээ ингээд хүн ингээд зүгээр л гой тайван байг гэнгүүтээ ягаад ч одоо хүн болгон сэрэл шууд Instagram, Facebook нээдэг болсон. Тэлний өнгө тэ хизээш эрг мэдээ байхгүй тэгээд нөгөө ямар нэг нөхөр нь тэгээд ингээ лайв хийгээл биш та энэ ус орж юм болохгүй нэ тэр ба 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 гэл тэгээд за окей болохгүй гэж болно шүү дээ тэгтээ лайк комон тэ зүгээр энгийн ямар ч өөрчлөлт хийж чадахгүй хүн хараад тэг бохомдаад тэш өөр бохомдлолтой өдрөө эхлүүлээ тэр бохомдлоороо яваа тэгээд өөр юу ч хийдин тэ машин замаар амар хурдан явдаг ч юм уу эсвэл ингээ хүн амтны урд урд дайрж ордог ч юм уу тэгэнгүүтээ алдаа хийж мэд хүн амтны дайрдаг ч юм уу бистэ хоорондо мөрлөдөг ч юм уу мэдгүй. Яг тийм байгаад байгаа хөө. Надад нэг санаач байх хөө. Зүгээр яг надад би ойлгосон нэг юм байна. За. Юу болсон гэдгсэн чинь майн нэг замагт амьдэрдэг. Аа за. Тэгээд нэг охинтой болцсон юм байна л та. Аа. Тэгээд нэг охинтой Америк охинтой. Яг уугуул охин юм билэ. Тэгээд тэр охинтой ингээл болцоол амар таалагдаад оройн хоолн дураал тэг ингээл хамттай гой байхаа л тэгэл ингээл оройн жоох ууж юм болно гэсэн чинь нөгөө охин чинь ингээл Америкийн улс төрийн асуудлуудыг яриад ингээл амар стресстэй л уур нүрэл ингээл бүр ингээл бухимдаал амар хэцүүс мний. Тэг чи маа нээс ингээд нөгөө тооч тэгээд нөгөө нэг
бас тооч болохоор ингээл амар олон цаг ажиллаж мажилдаг те ингээл нэтриг л ингүүл. Тэгээ ажлынхаа стрессийг тайлал нэг хөөрхөн охинтой болцоолт ингээл гой байх гэсэн чинь нөгөө охин өөрийнхөө юм те ингээл өөрийнхөө ч байхав те. Юу гэдэг нь улс төрийн асуудал яриад ингээл нийгмийн асуудал яриад бүхэмдээ ингээл надад үр амар хэцүү санагдсан гэдэг ч байхгүй. Тэр нь би яг тэндээс ботсон байхгүй. Аа за ер нь манерт бол тухайн улсын улс төрийн асуудал хамаагүй. Гадаад амьдэрч шít те. Ажлаа яг л мөнгө олоод амьдрахын төв нь өгч хулахгүй. А гэтээ яг тэр улсын иргэн хүний хувьд бол тухайн улс төрийн төсөл байдал юу болоод байгааг айгүй чухал. Тэгэхээр яг Монголд амьдарч байгаа залуучуудын хувьд бол Монголд байгаа нь Монголдо ингээд байж байгаа учраас тэг ингээд Монголынхаа бүх хүмүүс бид нэр ингээд харж штэ ингээд алан дээр тавьсан юм шиг. Тэгэхээр ингээд тэгж байгаа болохоор ингээд илүү ингээд сайжрах боломжтой ч юм уу? Илүү дээр тэх боломжтой бла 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 гэх юм олон үүдийг тавьчаа. А тэгэнгүүт л а бид нэр ингээд гадаад очингуудлаа авч жагтай амьдарч ингээд өөрсдөө бодоод байгаа юм. Яг үндэ зүгээр л тэр улсын улс төрийн байдал чамд хамаагүй болохоор чи тэр улсад жаргалтай амьдраад байгаа. Яг үндэ. Баах боломжтой тий. А тэгвэл ингээд гадаадаас Монголд амьдарч байгаа хүмүүсийн талаар хүмүүсийг ингээд сонсч масхар болохоор ингээд Монголын аймаг магтаа штий. Аймаг 50 орон буу шидэн байхгүй тий. Ингээд аймаг байгаль ихтэй байгальд нь гараал ингээд аймаг гэж болно мөн ингээд. Тэгвэл одоо ингээд 180 жуулчин 6 сарын 15-нд ирнэ гэж байгаа. Тэнгүүлээ тэр 180 хүн бол зөвхөн ингээд Монгол улсын амар амгалан байдлыг мэдрэх гэж те Монгол улсын цайхан байгалыг мэдрэх гэж ингээд ирж байгаа юм байна уу хаа. Тэгэл тэгж мгил харангуут л ингээд тэр хүмүүс яг үндэ бос л өөрсдөө орны улс төрийн яадгүй байдлаас цутаж ирж боломжтой. Тэгэхээр ингээд зүгээр нэг гадаадд нэг тийм амар сайхан амьдрал байгаад байгаа биш үү гэдэг бас. Зүгээр л чи тэр орны улс төрийн суур асуудлыг харахгүй гатал болохоор тааж гүш. Би нэг юу яг чиний юу ярьсан дээрээс холбож ярих чагаад түр яриа дуусчих гүш. Харин тийм шал өөр юм бол авчлаа. Чи чи юу ярьчлаа? Гүү тэр яг хөө тэтээс хонгороо ярьдаг бас үнэн үнэн би тэрэн дээр бол амар санал нийлмэр байна. Би өөрөө тэгж Монголоос зүхтэж явсан хүмүүстэй нэг байгаа гүш. Тэгээ очингуудаа фейлдээ буцаж ирсэн. Яг ингээ очиод ингээ амьдрах гэсэн чинь юу амьдрах? Би зүгээр. Аа, тэгээд аюу манах чинь бас яг гадны нүдээр харах юм бол сайхан уран шүү гэж хэлчихсэн. Гэхдээ тэгээд яг би яг очсон чинь би бүр өөрийгөө хүн биш гэдгийг мэдрээл тээ тэгэл ингээд нэг юм Аз уста тэгснэ аа тэг хятад чи солонгоч энэ тэрээ. Тэгээд шууд я харахгүй Монголоо бодож амар ихэлт юм билээ. Төрг. Харагдчих ин чи багыст харагдчих. Тэгтээ би яг би төрг биш штэ. Камон би монгол штэ. Монгол хэлмэлтэй. Гэтэ үнэн шүү. Яг Америкт байгаа хүмүүс одоо чинь тэ Европ ч одоо ямар ч гэсэн нэг юм хөгжилтэй мөртлөө айгүй тийм хэцгийн орнууд байдаг шүү дээ. Байнгын нэг гимтэрэг болж дээ тийм. Тэрний хажууд Монгол бол бас гэж бас гайгүй дээ орд юм бэлээ. Яд ч л за окей. Чааны хүн буутахгүй шүү дээ. Тэгээ яд ч л за Америкийн Чикаго хотыг яриа л да тэ. Shirak гэдэг fucking хочтой штэ. Shirak гэдэг нь ямар хоч гэдгийг мэдхүү. Чикаго, Ирак хоёрыг ингээ нийлүүлсэн. Яагаад ч чи өдөрт бараг тэ 10 гаруй хүн ухдаг. Тийм гоё юм аим аим Америкийн зөвхөн тэр ядуу хэсэгт нь 10 гаруй хүн ухчихин. Тэ. Бас ч нөгөө нэг бас танаа найзын чинчлүү танаа ахын чинчлүү машин руу нүртэл бууцсан ч гэсэн тийм махан үйлэг бууцсан. Тий, Монголд хизээд юм болжсэн. Орсоч гэсэн тийм болж шин манай найз нар тэгээд манай нэг хоёр найз сурдаг гэж яагаад нэг нь цонхроогоо буудлаа шокын дараа Монгол төрчихсэн шүү дээ. Харин тий яг Монгол төчний ийм яг Монгол өөрийн гэсэн асуудалтай. Гэтэл Монголын хувьд ядч ил тийм хэцгийн асуудал нь хайцангу баг сандахгүй. Мэдээж жоохон хүн амтай харуулж байгаа өгч байгаа сүүл төр хутгалуулж байгаа хэрэг мэрэг арайлах гарч ийн. Гэтэл ядч ил бид нэрт гэтээ өдөрт 10 хүн алах тийм юм арайч барай л байхгүй байгаа тоххой байхгүй аа байдаг байж болон ч гэсэн тэгэл нэг тийм амар ер нь хаан ч өөр ер нь бүгдлэх газар асуудалтай л байгаа л та тийм ээ тийм манайх тэгэл амар гоё яг үндэ ингээд бид нэр зүр бүгдээрээ хоттоо бас ингээд бүгэд байгаа болохоос яг үндэ энэ бүх асуудлаас холдоод аль нэг хөдөө орон нутгад руу ч юм уу те очиж газар авдаг ч юм уу юу гэдэг ингээл түрэн гэр амьдар бариад амьдрдаг ч юм уу уулын дотор амьдрдаг ч юм уу те ингэж амьдрах бүрэн боломжтой шүү дээ яг үн те бид нар өөртөө энэ зовлон бас магадгүй үсээд энэ чинь дотор ингээд бүгд гаач байгаа гоо яг хөтэй хамаа яа шүү дээ бид нар ч уусаа өөрсдөө хотын хүүхдүүд те яг хотын бос байж бас болж шүү дээ одоо шил бид хотын хүүхдүүд заяа бид төрсөн тийм би бол одоо ингээд ямар аахгүй гэтээ явах юм гэвэл яг арай чи байгаа гэдэг тэнгуйлта би бодож аахгүй анзаа окей би нэг 5 жилийн дараа ол яхаа юм байна дахнаруу
Санал өвшөө нэг Монголоос ер нь жоохон хөдөө гарна. Ер нь хөдөө амьдрана. Гүчи чин гадаад мадад гээд сурч морж төсч ирчээл тэгээд ирээл үргэлээ бол ер нь миний ажил чи ер нь хөдөө хийх бүрэн боломжтой ажил шүү дээ. Интернеттэй л байгаа л тийм. Түүнч ингээ өсвөлийн хатгалт жишээлбэл би ингээ газар аваад байшин бариад тэгээд чиний гоо ингээ интернеттэй сүлжээтэй ингээ төсөр ингээ байгалийн гоо цогц бүрдсэн газар тийм амьдч болж байгаа байхгүй. Цаашаа ингээ жоохон яваад хаанх орол хаанхаас цаашаа шүүд орс морс руу болт юм уу гэх юм уу тийм. Ингээл ер нь бол нэг 5-6 жилийн дараа мэдээж орсын асуудал гайг болдох болох байлгүй. Тэгэхээр ингээл Юрн ингээл өндөрлийнхөө юм юмнуудыг ингээд анзаараад хараад ангуул би юурээс тийм хот юмэлтэй хүүхдээ үзсэн биш удаа байхгүй өөрөө биш удаа байхгүй би ингээд амар юм байгальд дуртай байгалийн өнгөд дуртай байгалийн гоо үзэсгэлэнд дуртай байгальд байхаар илүү самтаж амардаг тий илүү ингээд юм амьтдад илүү хайртай амартай энэ төр ингээд байж магад байгаа байхгүй тий тэнгууд л ингээд Хот юмс шалганд байд тий хөдөө явж чаддгүй тоос жорооны хашльтай нэтри урамлын хашльтай амтэр гэлээ олон тийм асуудалтай юмс өдөг мөн л миний хувьд бол шилвэл баг тэр нэлээ амар гоё тий ингээл хөдөө очин гутал нөгөө нэг алба биш энэ тэр налг болч молол тий шууд өсмсн ургаж мургаал амар самтаж мунтаал үу тижээж үүсээ бүр амар самтаж гонд хоттолхоо ингээл амар хотын чимээнд амархан сэрж мөрдөг ч юм уу тий яж яхад мань хотын төвд амьдэрдэг тий яж яхад нь бүр тэгээд хонгорны нэрээ сая 100 хөсөл явсан юм шүү дээ ганцаараа. Тэр нэр ямар вэ? Хэр удаа явсан бэ? Би бүр гайхсан шүү дээ. Тэгээ би зүгээр л нэр онгром онгро гэж. Цааш нэр хөсөл явсан шүү дээ. Хэнтэй явсан гэж. Ганцаараа зүгээр л автобусны сууга явсан гэж. За бачаа. За. Биш хэлээ. Аа. Яг энэ дондор нэг тийм нэг юм шээж байгаа тийм жижиг юм орол бол бас гойлах юм шиг. Oh my god. I got to go pee so bad. За, буцаа орох уу? За. Хинти вообще. Хинти хангаа нурууны. Ой юу, хүсэл хүсэл явсан ярьж байгаа шүү дээ. За, шууд явах. Тий. За. Хүсэл ямар байсан бэ? Гоё юусэн үү? Аа, ингэсэн. Аа, би ч нөгөө нэг ер нь алгаас өдөөд айгуу дуртай. Тэгээд хүсэл ялангуяа нэлээд дуртай. Аа, хүсэл бас манай нэг тэр нэг хамаатанд байдаг. Би хүсэл 2 дугаар ингээд төсөж исэн. Оо, тийм үү? Тий. Тэгээд Юу нэг амар таалагдтыг хөсгөл хөсгөлд ерөөсө жил болгон очихгүй л бол яад чим цаанаасаа ингээд нэм дуудлах та зэв. Ирээчээ гэдэг тэгээд идэг зэв бүр ингээд цаанаасаа ингээд дуудлах та би бүр ингээд хөсгөл явахгүй болохоор нэлээн жогцсан гэж хүн. Тэгээд би хийхдээ өвөл явдаг байхгүй. Тэгээд энэ зам болохоор яг миний сайн зөвлөхөд орсон штэ би. Тэгээд сайн зөвлөхийн зургийн алт дуусаад 2-3 хоног илүү да. Тэгэл яг би багш руугаа битсэн байхгүй. Мана fly fishing юм багш. Загсчлийн багш гэсэн үг. Багшгаа бичээл. Бас нийтэлтэй миний хамгийн сайн найз юм уулах нь. Би бас яг хаа гэж боддог. Жангар гэд манай ах байдаг. Тэгээ жангар ах руу бидэл шүүд битсэн л дээ. За юу ийж нэх хаа гэл гэсэн чинь. Оо ах нь хөсгөлд ингээд айлд ингээд байж ин мэж ин гэлдэл юм уулна. Би харин жоохон ингээд хөсгөлд очимоор байна. Загсчлмаар байна. Fly fishing-ийнхаа сургалтыг эхлүүлмээр байна гэдгсэн чинь. За би ингээд ийм айлд байгаа. Манай дүүнэр ийм хүмүүс байгаа. Тэгээ чи ирж болно. Ингээм шокс шоко бариад ингээд ингээ ирэх юм бол би чам мөрөнгөөс авч болноо. Чи ингээд энэ айлд тэгээд өөрөө ингээ уучраа амьдрч болно гэдгийгсэн хайхгүй. Тэгэхэр нь би за би ямар ч лээсэн очлоо гэд. Очоод тэгээ очсон чинь айгуу сайхан сэтгэлтэй, айгуу сайхан гэр бүл намайг өгтөж авсан л та. Тэгээд айгуу сайхан хүмүүс өгтөж аваа. Тэгээ би чи өглөө нь хамтдаа босоол ерөөсөө тэгэл очингуудлал би чинь шууд танилцаал сайн байна уу те би ингээд юм өгтөн наа ингээд нээс явж байгаа гэдэг юм л аа за мэд өний тэр хоол ундэд цаа ундуу гэл тэгэл айгу олон хөргөрхөн жоохон хүүхдүүд те тэгэл амар хөргөр хүүхдүүд хараал ингээд ямар хөргөх юм бэ хүү ямар алтар өгтөө мөхтөө гэж ингээд эний тэр гэл те юмнад харч мараал ингээд амар гой сэнгэжэл тэлхний өдрөө ингээд ерөөдөө жоохон ингээд бас жоохон айл ал талда бие барин штэ Жаан бие барьж бол 2 өдрөөс ерөөдөө бол ингээд эхэлж байгаа байхгүй амдрал Би 17 онсон, 16 онсон. Төв. Тэг, ингээл ер нь бол ингээл уртсаар гал 16 онцохгүй. Йоу, онгро мэдээ та байлда гэх сэргээл ер нь 16 онц. Яарад яах юм мэдүү? Ажилгүй бол бэж ийгээл ингээл байсараад тэсэрэд байцсан байхгүй. Тэгэл магаашнаас нь эхлээл өрөөдөө өглөө босоод хүүхдүүдийн нүур гараа угаагаал, өнөө мөнөө саагаал, ямаа момоо саагаал ингээл тэ. Ингээл амдрал хэлж байгаа байхгүй.
Тэгээд жирт нэг тийч нэг нэг агүйх бороо ороод яг энэ жил. Тийм. Энэ зам агүйх бороо ороод тэгээд ерөөхдөө үертэй болчингууд л ерөөсөө fly fishing хийх боломжгүй болоод үс амар гол юм бохор байнгут чи ерөөсөө засаа харч мэдэрч чадахгүй. Тэгээд урсгал агүй хүчтэй. Тэгээд мөрөн гол чи ер нь бол нэлийн хүчтэй. Тэгээд за ер нь бол энэ чинь л ер нь байх юм байна гэдэг юмыг ойлгоч гутлаа шүү. Тин чинь бүх юм хийж хэлсэн. Аа аруул яаж хийдیں, өрөм яаж хийдیں, тэ? Тэгэл одоо үнэ яаж цаадیں, ямаа яаж цаадیں. Аа мал яаж одоо мөнд чинь нэг засааны хүн бас очиж таарсан. Тэгэл яаж застیں, засахтаа ямар хүнээр засуултیں. Аа засаагийн одоо болгож бэлтгэдэй яадын яагаад засж байгаа юм те тэр бүхний ингээд суралцаал эхэлж байгаа юм. Үнэн болохоор би юу гэж бодсон гэхээр зүгээр л хүмүүс ингээд засаа эдгийн тулд малыг засдаг гэж ойлгодог ус. Тэгсэн чинь яг тэнцэ очсон чинь их л өөр юм болж байгаа юм те эн чинь ингээд тооны тэгштгэл мэгштгэл ингээд малын тоо байрлал ингээд тэгих бла бла ингээд сүргийн аюулгүй байдал мэл хэл ингээд олон юмнуудыг бодож юм хийдэг ял ингээд малын буу юм ингээд тэгэл тэрийг чанартаа өртөлтэй. Тэндээ өөр төрлийн юмнуудтай тэгэл тэр нөгөө морийг засахтаа жижиг хурга шигнүүдийг засахтаа энэ төр гэл юмнууд олоод тэгэл би яг нөгөө нэг засалгын ухааны үед нь оролцсон. Тэг яаж оролцсон гэсэн чинь ингээд нэг хүн ингээд барин заяа. Ингээд нөгөө нэг жижигхэн хурга шийл тасч байгаа штэ. Хурга шиг ингээд хөлдөг гарнаас ингээд барьцсан ингээд байж байгаа гутал ингээд тэр яг ингээд застдаг хоёр хон л хүн баах хөдөө тэр хоёр хүн болохоор тодорхой бас яг засалгыг яг зөв хийгээ сурцсан тодорхой ур чадвартай хүн байт юм билээ. Тэгмүүл яг тэр нь ингээд засангуудл нь ном ямар ч ингээл өвдөл хөрх юмтай хурга шиг ч ингээл өвдөл хөрх юмтай арилж штт те. Арилгангуут нь би амруу н ингээд туулах шахан заяа юу. Тэгээд ингээд туулгаа уугаад орилоод байж ах хооронд нь нэг ингээд нөгөө нэг өөрсдийнхөө мал гэдгийг одоо ялгаж бас танихын тулд ингээд нөгөө нэг эвэрнүүд нь бууддаг. Тэгээл нөгөө нэг дүнгүй жишгэнүүд ч ингээл жижигхэн ингээд эвэрнүүд нь гарч ичээд тэднийг нь будаал ингээл яг цаслах хийж явах хооронд нь туулгын нөгөө л эвэрийг будаал ингээл тэгээл гаргаа шидчихэж байгаа хэрэг. Тэмүүл нөгөөд л за гэл ингээд. Тэгээл тэр хооронд ч ингээл тоолго моолго хийгээл. За хонгороо хонио тоолоро. За хин ямагаа тоолоро гэл тэнгүүл чи ингээл хонийн тоолол 1 2 3 4 5 6 7 8 9 10 11 12 гэл ингээл. Ингээл нэг жижигхэн зай ингээл хашаанаас гаргаж байгаа л ингээл нөгөөд чи ингээл нэг нэгээр гарч байгаа хэрэг бүүн дөө. Тэгэл ямар нүсэр гарч маал гэж янз янз зөвлөлд 17 18 араас 20 21 84 87 88 89 90 92 93 гэж тийчих зэр амар тоолох гэж явж. Тэгэл ий тоолж дуусаад тоогоо нийлүүлэл. За титлах хэвээр тоо таарч ин. За окей дүүл наач тит гисэн байна. Манай дүүл тит хурга шиг тент байгаа гэл ингээл хөдөөний амьдрал бүр ерөөс зогсолтгүй зэ. Өглөө босоод орой өртлээ аар цаагүй бэ сэргэлт дуус тимэл. Тэгэл 17 хоног нэг л мэдэх дууссач шьт. Могото таарлцсан. Нэг мого ингээл явж исэхгүй намайг ингээл үнэгээ сачаал ингээл явж исэн чинь нэг могоо яв бис. Тэгэл би могоо байна. Ингээл тэгснээ шууд ингээл нөгөө 20 могоо ингээлтэйсэн. 20 могоо ингээл дивснээ ингээл нөгөө могоо чинь хурчсэнээ шууд ингээл миний үр дээр ирээл хэрэгэл хөвчихөж байгаа хөө. Чиний чамдар гарсан юм уу могоо? Чи тэ айгүй юу? А бүр надад яа шаардлага юм чи? Яа л би ерөөсө могоо нэг тийм амдэр нь харж байгаагүй. Йоо ямар. Гой санагдал ингээл нөгөө могоо чинь ингээл хараас үз. Дээр нь сүд усаага явуулаа гэж сүд усаасан чи явдггүй. Тэгэл байгаалсан. Сүүд усаагаар явчих тийм үү? Мэдгүй тэгэл яхав да нэг жоо тодорхой зам үйл юм байл та. Тэгэл би баяцхан дэ гэсэн чи. Үгүй юм ийдүү жирэмсэн болт гээ гэж би өөр тийч. Нөө чишгүүр ёо. Тийм болч молол. Тэгэл ер нь тэгэл амар гой гой юм зөнд үзэн. Тэгэл флай фишинг хамгийн анхныхаа туршилтуудыг бас хийсэн. Тэгэл тэр нөгөө нэг дахтын хотгор гээд газар суцсан хүсгэлийн өрн аяга байгальтай байгаа газар дээр очсон. Аа. Сайхан байсан уу? Би бол аяг юу юм хийж байгаа шүү дээ. Сайхан сонсогдчих. Би хүсгэл рүү явааг амар удаж гинөө. Би 2007 онд л явсан. Би хүсгэл рүү яваагүй 28 жил болж гинөө. Амар удаж гинэ. Явж үзэрэг юм таа. Хүсгэл л гээд хэлээ. Тэгээ нэг сонноос билий болохоор уужсан аахгүй. Чи билий болохоор нэг танд найз ирээд тэр найз маань эрэхтэй нэг охинтой ирээд аа охин ч охин ашиг найзтай ирээд тэгээд зур ер нь санаад таарсан. Тэгээд яг тэр нэг тэг бид дөрөнгөө л хоорондоо бөөндө маазрал юм яриад нийтригээд байжсэн чинь нөгөө охин чинь аялал дуртай ууланд аялдаг тийм охин болж таарад. Тэгээд би баян үлгэд очих үсэх юм өрөөддөг байхгүй баа. Тэгсэн чи тэр охин баян үлгийн охин болж таарад. Тэгээд энэ зам миний төлөвлөгөө тэр охинг дагаж гэрт нь очих. 10 хоног бит хоёр аялахаар болсон.
Алтай таван богт энэ төр. Баян үлээ чинь дүмгийн танилцаа хүн тоо. Тий, шууд танилцаа хүн тоо. Бид ээл шууд аадал явуулж хоцсон шүү дээ. Баян үлээ гэтэр нэг та нар нэг сингл эдис дээр гардаг гэсэн юм итгэв үү? А тэр бүр амар гоё эс. Яг нэг яг хамгийн баг Монголын хамгийн гоё байлтаа зэрэг магадгүй баян үлээ юм. Тий. Тий. Очход хэрэг хэцүү юм. Хэцүү баха. Тэр нилээ хэцүү баг. Тэтээ яг нэрийг мэдэхгүй байна. Тэр аюу гоё газар байсан. Аа. Тэж очж үзмэр л. Тэгээ би бүр ерөөсөй баяулгийг очиж үзмэр санагдаад. Яг баяулгийн юу хором гэдэг ч аахгүй. Тэг би бүрс надаас айн гоо санагдав. Би яг барын өөр оронд очисон санагдах тий. Хөсөлийн хормондоос очиж үдчихсэн. Тэгээ хөсөлийн хором бас айн гоо сонирхолтой болдог байхгүй. Ер нь бол нэлээн юм бас ясанчлын юм өөр өглөөд байгаа шүү дээ. Тэнгүүдэл 100 хамгийн гоё зүйл ер нь бол одоо хөдөө очингуул хамгийн гоё зүйл бол хором гэдэг ч аахгүй. Тэгмэл бит хоёр болохоор 7 сарын ерөөдөө яг наадмын өдрүүдийг тааруулаад явхаар болж байгаа. Тэнгүүдэл ингээд А над юм өдрүүдийг таарлаа явахаар уус яг тэр үед баг хурм болох бах. Тэгэхээр ингээд хоримд хойлоо орноо морноо гэж. Тэгээд бит хоёр шууд би зүгээр танилцсан охинтойгоо 2 цагийн дараа гэсэн чинь хоёулаа хамт танаа гэрт очие гэсэн ингээд сонжстэй. Тэгээд тэдний гэрт нь очихоор бол ин гэр нь амар гоё юм лээ. Ээж нь өөрөө бүх ингээд татгамал бүх хойдлаа өөрөө хийгээд ингээд гэрээ тохижулсан энэ төр гээд яг юм гэр гар урлаар хийгэр. Тэг. Бүх юм өөрөө хийсэн гээд тэгээд тэр охин болохоор өөрөө бас нөгөө нэг уулын дос айгу. Уулч охин мөн аахгүй. Тэгээд авирдаг Тэг. Тэгээд нөгөө нэг алтай таван богт мөч байгаа аль үшээ гарцсан. Ни тэр бла бла. Тэснэ хөвсгөлийн яг тэр миний яг сая энэ өвөл оцсон газар мазрыг очиж исэн болч таарснаа. Би яг 100 энэ газар ирмээр санагдсан гэдгсэн чинь би яг 100 тэр газар руу бас явах болч таарад. Тэгээ би хоёр амар гоё танилцаа. Тэгээд бүр яг бүр ингээ цаанаас бүх юм таарад 100 бит хоёр тишээ тэгээд яваа. Тэгээ наашлахтаа бараг хөвсгөл ороод хөвсгөлөөр бараг дайрчад ирэх баха. Зөөц. Nice. Би амарчсан энэ зам бас нөхөдөө явна. Би бас явъё. Би арханга гэж үзмээр байна. Би бас яг арханга гэж байна. А тийм үү? Тийм. За за. Хойл ярилуу. Ял яриаг уу. Энийг ярьсан ч юм шиг үгүй ч. Би арханга гэж үзмээр байна. Очиход хамгийн амархан газар гэсэн. Тэгээд бас яж явах тайм гоё байгаль маягтай. Тинчээ байдаг тэр эргэн тойрны аим гоё гэж сонссон. Улаан өнгөртөөс гараал дил өсөх газар гоё штий. Байгаль. Тэр нөө юун дээр тэр чинь арханга биш аха. Тэ юу вэ? Хүүсийн 8 нуур гэдэг. Би тийшэл очиж үзмээр. Тэгээ. Тэр ч гэсэн үнэхээр үзсэлгэлэнтэй харагдаж байсан. Үнэхээр тийш дүүл явь л да. Харин жоо машин л галагдчих магадгүй бах та. Юу вэ чи? Хүү газар очих. Орой. Сумарна шумарна. Аармала бара бара. Лаа шумарна бара бара. Ямар гой цас орж байна те. Өнөөдөр цас өнөөдөр орой 9 болно. Оо өнөөдөр цас орой өөстө үнхээр сайхан орж байна. Йоо яг энэ цас нар л болцмоор байна. Аа. Аа одоо зүгээр зарлж юм уу? За ингээд. Оо тий. За ингээд. За ингээд. За ингээд би бол ингээд сингл хүн байгаа. Оо тий. Ари тий. Хонгорото болцмоор байгаа хүн байвал чам руу за хонгороо руу тэгээд ДМ бичээрэй. Гэх юм уу? Тэнгүүл би шал худлаа за таних хүн автгүй за. Аа тий. Надруу бичээ. Тий, бэлгэр үү. Би менежер. Бэлгэр үү бичээл бэлгэ. Надруу ДМ. Нэг юм дэжүү салуу байна. Чам руу ингэж бичиг гинэ. Чам болон дөржин гинэ. Тий, баун юм том гинэ. Йоо йоо. Йоо йоо. Отова. Тэгэ ихтэй юмиг ээж мэдгүй. Тэр нь бол сингэл одоо ингээд хэдэн жил болчихв? Аа тийч. 5 жил 5 жил болсон юм. Яа, дундуур нь бол уулзчихсан юм шиг л да. Тодорхой. Аа. Тэгээ яг single гэдэг статуснаас арай гараа шатаагүй юу? Тийм, яг би нэг залуутай гэдэг тийм төвшөнд нь аваа наа зөвхөнтэй ч юм уу. Яг тэр official яг үргэж байгаа гэдэг тийм төвшөнд нь аваачиж аваачсан тийм яг харилцаа бол одоо сүүлийн 5 жил болоогүй. Жи одоо тэгээ яг double болоход яг болмоор байна тий. Аа би яг харна. Өчтөр ингэвэ. Аа тийчих. За тэрийг яриар. Өчтөр ямар ч хийсэн гээд өчтөр ингээд бид гуру уулзаад комеди үзье гэсэн. Тэгээд бид гуру комеди үзээд бичсэн чинь хоёр явчихгүй. Аа тийчих. Тэгээд би анцар үлдээд гарсан. Тэгээд гарсан чинь бас нэг маань нэг комеди найз байна. Тэгэхэр нь хүй чам дахиад илүү каск байгаа мó гэсэн чи. Найз нь каск байж тэг. Хүй жохон зугаалья гэдгсэн чинь аа найз үцэглэх таахгүй тэгэхээр за тиги хонгороо гэд. Тэгэд ингүүлэн би мотив комеди найз тэгээ би
нөгөө нэг каскын зүгэл гадуур баахан зугаарлал тэгээ утгаар шарлан уурлаг идэл тэгснэ дараа наа болгоч их юм сайхан цэцэрэн ууд дулаац ч мөлөөц энэ манаас наа гэтэн нүгч өгөөд харьсаахгүй тэгээ тэгсэн чинь яг тэр сториг яг ингэдэг үзэнгүүт л өөр өөрхөө сториг үзэнгүүт а тийм бүр тэнгүүл ингэж комеди үзчих юм үзэл те тэгснэ ингээл мотоциклэр зугаалж муугаалаа тэгснэ нэг шорлог морлог идэж мэдсэн нэг газар очиж халуун юм ууж муусна гэжтэй ирж мэрсэн те үчигтэй тим стори хийх ёсгүй юм шүү амар романтик юм болсон болтонд явц юм шиг харагдаж байгаагүй тийм бол би бүр би тэгтээ үч хаа тим стори хийгээд байгаа л орчих хүмүүс сингл гэж мэдэхгүй байгаа юм шүү найзынх нь үгүйсэ дагдаг хүмүүс бүгдээрээ намайг таньдаг хүмүүсэд болох Тэ дээр хүмүүс үгүйсэн бүр манайс нар үгүйсэн бүдэр идсэн л тээ. Хүүе, юу болж байна аа? Тэ их юм бэ? Юу болж байна? Уу, ингээл бүдэр идсэн тэгэл ингүүл нь би хинээ гэх хэлэнгүүд л. Найзаа юм уу? Хинээ. Манай комеди найзаа. Юу вэ хинээ? Би ч үгүйсэн гэж бодсоо гэж яахгүй. Оо, тэр л байна. Энэ хоёр явах тэ гэж бодсон гэж байхгүй. Тэгээ. Тэр ямар нэгэн болоог бол баг юм болохгүй дээ л гэж бодсон. Ямар нэгэн болоог бол болохгүй дээ гэдэг чинь. Яг та тэгэл. Яг уу болж болно л доо. Тэгтэл за баг үгүй байх таа л гэж бодсон. Тийм. Тэгээд маа найз сонхоор. Тийм дээ би тэгээд амар гоё болцонд бас өргөдвөл бас гоё гоё болцонд явж үзмээр ээн. Би ер нь баг нэг болцоог юм байна гэдгийг мэдсэн. Тийм. Яг л бүрийн гоё гоё болцонд явж үзмээр санагдаад байхгүй юу? Гэхдээ яаж болцох гоё вэ чамд? Йоо за би сайн амар мэрэх чинь болоо. Оо тийм үү. Би зүгээр тэр нэг лагер явчихсан юм шиг. Аа? Чи бас болцоол байсан биз дээ. Тэр амар. Оо тий, тий. Тэр амар гоё байсан шүү дээ. Зөв шууд те, шууд зөвөр 2 өдөр лагер явж энэ тэр. Тэгсэн шүү. Дэгсдэг яваадтай хөгөт байгаа би уулздаг залуутайгаа гэж. Тэр брэврэст хөө би тэр уулздагч би зөөр анхныхоо та баг. Оо тийш дээ баг анхны удаа уулцсан охин мэс. Тэгсэн шүү лаа. Тэгсэн энэ хоёр зүгээр хоорон дээрсэн таарсан баг. Зүг таарсна. Хөөс. Лагер яхуу. Чи онгорог дутчих. Чи би тэр залуу танд таарсан. Тэгсэн чин над руу бэлхий залгасна. Харин тэрэндээ таарлаад Би яа хоош. За за ажиллах юм чи яв яв. Явчдаг нэ цай. Энд тийм. Стоолсан. Тийм гоё, тийм гоё байгальтай газар очсон шүү дээ. Тийм дэйтүү тэгэл зөндөө байсан шүү дээ чам. Тэг зөндөө яг хат тийм. Тэр шүү дээ бас яг нэг тийм гоё романтик дэйт гэж хэлэхгүй байна тийм. Тийм гэтээ ди одоо жишээлбэл ингэж аахгүй тийм. Тэр хүн бит хоёр хоорондоо хойлох наяг хорн одоо жишээл би яг тийм quality time-ийг илүүд үздэг. Аа. Яг ингээд одоо юу гэдэг миний уулзч байгаа хүн манайс чаг хүн хамаагүй гэж би боддог байхгүй. А тийм. Тийм. Тэнгүүдл нөгөө. Тэнгүүдл ингээд найзаас шал тустай хүн байх хэрэгтэй. Тийм, найзаас шал тустай. Тийм, найзаас ч баг мэдгч. Найзаас нь мэдгч шаардлага багт. Би одоо хинтээгээ явуулзаа, хинтээгээ ор хүншлийн ажил хийж ийн яг үнэ хамаагүй байхгүй. А зүгээр яг хуу арай илүү тийм цаг хугацааг тодорхой одоо бас жоохон завгүй хүн байх хэрэгтэй биш үлээ миний хувьд. Яагаад л ингээд Яа, би одоо өөрийгөө борлуулах чинь тий. За зүгээр надад бол юм нэг тийм жоохон завгүй хүн хэрэгтэй юм шиг байлээ гэж би ойлгосон. Яа л би өөр амир зав муутай. Тэгээ би завгүй байхад нэг хүн ингээд намайг хүлээгээд байгаа дэвлээ утахгүй байхгүй. Тэр үний завгүй байгаад байгаа болохоор тэр үлээ харилцаа холбоо үүсэхгүй байх гэж бодох магадлайг өндөр. Аа хийхтэй зүгээрхэн хоёр талаас хойлоо завгүй тэгээд нэг хасан бүтэндээ жоохон ажил хэрэгтэй байж агаад хасан бүтэндээ хойлоо уулзан уулаа тэр тухайн цагаа айгүй гоё би биндээ амар гоё үр бүтээлээр зарцуулдаг байж бол болж байгаа байхгүй тий. Тэгээд нэг тийм уг нь ол нэг тийм царай тусгараа л байдаггүй ч гэсэндээ амар энийг хард юм шиг үлээ би. Яа энэ надтай нэг төвшөнд ухаалаг завгүй залуус холбогдно. Тий надтай нэг төвшөнд ярь чадхаар эсвэл надаас бүр илүү байж чадхаар тийм эрэгтэй хүнд би тийм аттрактив болдог аа. Тийм. Тэгэхгүй бол тэгэл надаас жоохон би нэг юм ярьсан чи миний ярьж байгааг ойлгохгүй ч юм уу байх юм бол аа жоохон сонин шүү дээ. Аа. Тэг ихэнхдээ ер нь тийм байгаад байна л та. Тийм үү. Аа. Хонгор мэддэг хүмүүс сонсоод өөрсдөө мэдэх үдээ яашсан. Хүмүүс уулзаач хүн байхгүй шүү дээ. Хийх зүйлээ юугаа бодох. За за мэдгүй мэдгүй. Сүүлийн 3 жил зүгээр л би яг нэг судалгаа хийсэн байхгүй юу. Тэгээд яг тэр судалгааны ажлын төлөө л амьдэрсэн.
тэр хугацаанд бараг сүүлийн 3 жил би юу гэсэн болохоо. Өөртөө чинь сулааны ажил чинь дуусчихсан чинь тэр 3 жил юм чи одоо дуусчих юм уу? Тийм шүү дээ. Өө, тэгвэл амар тайван дуусчихсан шүү дээ. Тийм шүү дээ. 2 жилийн өмнө намайг тэгэл юу авч авсан шүү дээ. Аа, борноо. Тийм. Тэр одоо дуусчих юм уу? Багнуур. Багнуур, багнуур. Ямар том цаавь. Йоо, бид тэ багнуур. Зүгээр найс сүүлийн 3 жил зүгээр л яг зүгээр л ингээл. Зүгээр л ашлал хийсэн. Бүр юу ч ийг үзээ нэр бүр үнэхээр. Бүр юу ч ийг. Бид хонгороод байгаа багнуур явах надад багнуур аим таалагдсан шүү. Багнуур шүү гайсан дээ. Амар тайван тэгэл ингээл. Юу нэг хотын хүмүүст байд юм бэлэж тэнд. Багнуур гэж юу гээ. Угаасаа дүүрэх шиг дүүрэх гэстэй. Гэтэл fucking 130 км цаана. 130 км. Амар хос тээ ёо. Гэтэл тэнд налагаас жоохон цаашаа бол байдг юм уу? Жоохон. Яаж яах өөр зүг рүү штэ. А тийм тийм тийм. Налагаас цаашаа зүг. Налагаас цаашаа. Нилээ хоол, нилээ хоол. Нилээ явна. Тийм. 2-3 за 2 цаг бол байна мэн. 2 цаг явсан шүү дээ. Тэгсэн. Би яаж яах наах удаа явсан болохоор бас жоохон удаа явсан. 2 дугаар удаага бол бид нэг цаг 30 минут л явсан штэ. Аа. Тэгээ ямар тач очсон чинь тэгэл аим гоё л эсэ шүү. Зам ам номер гоё тэгж жоохон эргүүлэхтэй болохоо. Төвлжээ тэнч зүр найралч гэсэн үг шүү, тэ. Тийм. Тот жоох энэ яриага болий. Аа тэгж гис. Тэгтээ яг хонгорт тэгж явахд бол хамт явсан хүмүүсүүдийн нэг хүн бол айгуу таалагдсан. Юу гэсэн чүг гэдэг вэ? Нэг охин цог байсан юм аа. Аа нэг төг цог байсан. Тэс тэр охин бол те үнэхээр намайг бол аа чи нэг яриад байсан нэг амар ухаантай гэж санаж нуу. Ань тийм ээ намайг санаж нуу чи шиг санаад чамсаа. Гэхдээ ардив үү те би санаж наа гэж би санаж нуу те. Гэхдээ яг л те ер нь за би ха царай мараа окей. Гэхдээ амар ухаантай гэж хэлсэн байсан санаж. Гэхдээ хамгийн зөвүүн тэр ухаан нисэх гоо зөв бүр ингэ юм. Яа да те. Бүр те. Тэгээ. Нам биас тийм зөв ухаантай октод их дуртай юм байна гэмээр ойлгосон. Юу ер нь хүн болгож яг ухаантай байх тай. Харин тий яг ингээд өөрийн чинь ингээд пятнойл. Гэхдээ яг өөрийн чинь пятнойлд шаад чаддаг гэх юм уу та. Тэгэл тий чи ийм болоод ийм тэгснэ ингээд ийм дараа би ийм тийм ингээд ийм гэж хэлдэг октод бол би өөрөөс нь юу ч хэлж чаддаг юм л. Аха. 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 Тэгээд сүүл. Гэтэ ихэнхдээ эрэгтэй хүмүүс иймэрхүү эмэгтэй чи дургу. Дургу. Ааха. Яг уу. Андай юу гэж. Хэцүү л тээ. Үгүй ээ. Зүгээр яг нөө нэг юу. Яг тэгтээ баян хитрхий зөвхөн тийм юм нөгөө ухаантай юм ярьдаг болж хэцүү л ах л та. Чи нас нэг тийм. Яг хам жоохон close болохын тулд самтаа нэг бас нэг тийм яг silly байх хэрэгтэй үе байдаг шүү дээ тий. Ер нь аль аль талаараа л зүгээр. Тэ мэдгүй яа. Тэгээ. Зүрх ангид нэг баян бас зарцсангүй байгаадах юм бол жоохон. Хитрхи хартсангүй. Хитрхи ухаантай байл хэцүү шүү дээ яг үнэ хэлэхэд те. Тэ ингээд одоо жишээлбэл юу гэдэг. Чамаас илүү мөнгө олдог ч юм уу? Чамаас илүү карьертэй ч юм уу те? А надад л тэрний хамаагүй. Чамаас илүү одоо хамаагүй. Хамаагүй л гэж ярьдیں۔ Яах вэ? Тэгтээ. Ирээдүйд хамаагүй болж магадгүй. Уу яг ингээд миний зүгээр анзаарснаар зөө. За. Яг чир нүцсэн бүрдэд эхлэн үл юу олж байгааг л тэр хүн өөр өөртөө итгэлээ алдчихэж байгаа. Одоо тэр хүнээс хүсэх юм надад байхгүй болоод эхэлж штэ. Тэр хүнээс би мөнгө хүсэхгүй, байр хүсэхгүй, хоол хүсэхгүй, би тэр хүнээс юу ч хүсэх шаардлагагүй. Зөвхөн тэр хүн надад хайрласаа л их хүсэж штэ тэ. Тэнгүүд л тэр хүн надад хайрлахаас өөрөөр юу ч өгч чадахгүй гэдг нь өөрөө тэр хүний хувьд ихэнхдээ жоохон амар зов. Яагаад гэхээр манай нийгэм мөрөстэй ихэнхдээ материалист зүйлээ хангаж чадаагүй байгаа учраас материалист зүйлээр эхлээд хүмүүсийг хангаж яаж дараа сэтгэлцэн юм өгөх гэж оролцдог байхгүй. Тэгэхээр энэ нь өөр нэг буруу тогтолцоо олчиж байгаа. Тэр материалист зүйлд ямар ч ашиглалгүй л өгдөггүй юм ихтэй хүн байж байгаа. Энэ яг буруу тогтолцоо гэж юу? Жохон сонин өөр. Одоо жишээлбэл ямар ч материалист юм ихтэй хүн биш байнгул тэр хүн зөвхөн сэтгэлзүйн юм хүсэж штт тэ. Ярилцдаг байхыг, ойлголцдог байхыг, мэдрэмжээ хуваалцдаг байхыг хүсэж штт тэ. Тэгэнгүүт л тэр хүн тэгэх чадваргүй зөвхөн материаллык зүйл өгөх чадртай хүн байх юм бол надад гологтчих жоохгүй яг үндэ. Тэгнэс үү. Тэгээ яа гэхээр надад тэр хэрэггүй байхгүй. Надад ямар ч материалист юм хэрэггүй. Тэгэхээр ингээд тэр чинь ингээд тий надад юу хэрэгтэй юм. Надад хувц байна, надад мэрэгжил байна. Тэгээ надад хүсэж байгаа би өөрийнхөө байрны төрөөс яаж асуулах төлчихин тий. Тэр нэмээ дахиад би гэр бүлийнхэнд тодорхой хэмжээний зарцуулах гарч чадчихин. Тодорхой хэмжээний би ажлыг мөнгө олчихин тий. Зүгээр л надтай хамт байгаа надтай цагийн өнгөрөөгөө намайг хайрлах хүнтэй олохоос шиг өндөд надад мөнгө хэрэггүй л байгаа байхгүй. Яг нь илүү тансаг амьдралыг хүсвэл байж болох юм. Гэхдээ
Тэгээ над яг үндэ машин хэрэггүй. Яа тэгэхээр бохон төвд амьдарч байгаа. Надаа баг ингээ скутер ч баг хэрэггүй. Дугуйч аваад би үндэ энэ тэг энэ гадаа ингээл хүлээлтэн хит онж байгаа. Хонгороогийн дугуй нэрэ гадаа зүгээр бүр арай л. Йоо арай л утаасаа яа. Тэгээ одоо зүгээр зүгээр зарах гэж бодож байгаа хгүй жишээлэл тээ. Яарч хэрэггүй. Би унсаа хоёр өдөр авахстай байсан юм аа. Үзэн. Надад дугаараа бичгэл байж ирсэн гэж. Харин тийм ээ. Хэрэгтэй зүгээр хамтдаа цагийг өнгөрөөж хамтдаа мэдрэмжээ хуваалцах л хүн хэрэгтэй байгаа. За за тэгээд өөрийгөө бах рекламдчихлаа. Гэхдээ тэмүүд бас ингэ тийм олоо чинь эрэгтэйний хувьд чинь одоо миний зүгээс яадаг их л өстэй. Эцнээ нөгөө эмгтэй нэгэлтэй. Гэхдээ чиний зөвхөн хайр хэрэгтэй, чиний энэ халамжлах хэрэгтэй гингүүт би ингээд окей сонсоод ойлгосон ч гэсэн би яг тэр юм удаа бодоод эхэллээ. Э тэгтээ би чи юмш тиймш бараа гэлтэй би юм бам уу. А мэдээж яг юу гэвэл. Тийм харин би надад яг хэлээд байгаа хөө. Одоо жишээлбэл надаас дор орлоготой байгаад эхлэх юм бол одоо юу гэдэг юм. Тодорхой хэмжээнд бит хоёр гадуур уулзаад хоол идлээ. Гой муулаа, нэтрийг гэлтэй. Нэг дэйт бол тэгэл өс 100-аас 200 өндөр болдог штеп. Аа. Тэр болгоны би дандаа төлөөд ээж бас чадахгүй л тээ. Би чи ганцаараа бас биш. Тэг би дандаа ганцаараа төлөөд ээж чадахгүй. Тэгэхээр мэдээж дандаа хуваадаг хүн байх хэрэгтэй. Хэрэв хуваадаг хүн ч юм эсвэл яг миний өмнөөс төлөх чадвартай хүн байх юм бол энэ бол мэдээж таадал болно л доо. Аа. Аа гэтээ юу ч хүн байх юм бол бас жоохон хэцүүштэй хэрэг л нэг хүнийг өөрийгөө яа гэж ээж нэг залууг ус хайл хандлаа гэвэл санхүү үед тэтгэл тэгсний хад тийм бол амуухан амьдрэх төрөх байхгүй те. Би нэг ингэ нэг хүнийг ингэ санхүү үед тэтгсний төлөө нөгөө нь хайлаад байгаа ч юм шиг өндөрч төрж болох байхгүй. Sugar mommy шиг аа. Тэ. Яа. Тэр амар сонь ингэ харцсангүй байгаа байхгүй. Тэ. Тэгэхээр ингээд яг тэгэхээр ингээд би ганц би явах нь чарахгүй л дээ. Яаж юм? Зүгээр л мэдэхгүй. Зүгээр билүү өгч байгаагаа амар хайлж гэж боддог болохоор ч гэсэн. Аа, готин. Э билүү өгч байгаа амар хайлж байгаа байж болно л доо энэ амар гоё сэтгэл төрүүл. Гэтэ хонгоргийн билэг надад өгсөн билэг бол best билэг байсан. Оо ямар билэг өгсөн? Надаа тэр дөрөнгө өгчсэн. Чи 2021 онд өглөө. 21 он. Зүр ингээ хайрц төөр бэлгэж гисэн. Одоо нөгөө нэг кекс ирж байгаа болохоор хийлээ. Тэр медаль авсныхан дараа би өгс юм аа. Тийм үү. Тэр нь одоо л дуусаагүй л байгаа шүү. Гэтэ яг тэр чинь үсрээл нэг 50 удаагийн секс ил бэлгэж өс чи ирэхгүй байгаа юм шүү. Би тийм олон секс эвгүүлэхгүй да come on. Тэгээ би одоо зүгээр нэг хамтрагтай болохоор тэр хамтрагтай тэгэл би төвчгөл хусан шүү дээ. Аа тийм. Очи нэг хамт аа тийм үү. Аа. Аа шиг. За за за. Юу шалаа та? За за тийм ми талаар бараг 40% тийм. А тийгш нэр гэсэн юу? За шаагарай. Тэнгүүл чи ингээл аа энэ нэг хон подкаст ороод үргэлж бурлах гад цаа шаадаг хэвэл шүү дээ шүү дээ. Гэхдээ энэ тэгэл үгүй одоо тэгээ. Хамаагүй. Одоо тэгэл энэ бүгд чи орсон л дээр шүү дээ. За за одоо өнгөсөн тэгээ. Уусан хамаагүй. Аа шүү. Бид нар өнөөдөр ямар ч хийсэн стрим талаар ярьлаа. Нийгмийн итгэхийн талаар ярьцгаалаа. Аа бас хоёр үнэ ярьж байгаа. Байдлын хандлаар сэрлээ би. Аа тэгчихтэй. Хөөс нийгмийн дадал төлөхгүй юм чинь бол энэ төрлийн хөвөл төрчилт шүү дээ. Тийм. Гүү шүү дээ. Чи олон сонголт сонголт шүү дээ. Гүү шүү дээ. Чи олон олтлоо бол ер нь нийгмийн дадал байхгүй юу? Чи төлөхгүй болно шүү дээ. Яа болно л доо. Зүгээр яхав. Тэг би тэр шийдрээ гаргасан. Тэгтээ яхав тийм хүн өдөр сэрлээ. Тэг намайг хэрхэн яаж борлуулах талаар сэрлээ. Тэг хэрхэн бид гур уусан талаар ярьлаа. Аа тэгж Тэгээ өстрөө хөвсгөл явсан талаар ярилаа. А тэгсэн. Юу сурсан талаар ярилаа. Тэгсэн. Тэгээ бас нэг шинэ охинтой танилцаад тэгээд хааш яв. Баяу үйл явж байгаа. Төлөвөө бас хэрэгтлээ. Тэглээ. За нэг сүүлийн нэг гой сэдв яриад байд тусах уу? За тэгээ. Гой сэдв шүү. За тгүүл хөтүүлээ. Надаа ярих малгүй. Нэрс ярих уу? Нэг гой мэт. Англ тэр байв. Яа, над зөв. Англ амир гоё байсан. Би явмаар л байна. Мэд хөө арил хэтрхий их жаргасан. Тэгсэн, тэгсэн би үнэхээр их жаргасан. Тэг. Миний чиний стори үүсэх болгонд угаасаа. Гэхдээ яг л тэр үнэхээр л гоё байсан. Юу яасан? Найзуудаа амир юм болсон байна. Миний боговч байхгүй байна. Хизээ мэдчихэж байгаа. Дөнгөс айл битлээ. Тэд хамгийн сүлт хизээсэн.
А хамгийн сүүлд өчтөр бол байсан. Өчтөр байсан, өнөө өглөө байсан баха. За за. Тас тэгэл гарахстай юм гартараа л гарна тий. Тэгэл гэрчэн байгаа хэлв үү тий. Энэ байх уу? Тий. Гизл ажил. Эсвэл урчин хасан бодолцож. Ёо. Чи шиг би өчтөр бол тоноо. А тийм үн чи өчтөр өнлөө яваа өст ихтэй. Би тэг гэрлүү гарсан. Аа. Дүүл гэрчэн л гарна л хэлв үү тий. Хасан бодол шүү дээ би тэр бодолч хэвчээ асуултээсэн байт юм аа. За за тэр жаах. Чи яаж авсан юм бэ? Би бүр очооч солиотын хайрын чивч би очооч авчихгүй. За за тийг тийг. Тийл да. Юу чао? Тийг тийг найзын чивч өдөрцөн. На за чао. Хэрэг байгаан мөц. 2 7 оны өмнө ч ба 3 7 оны өмнө ч юм уу? А тийм үү тийч зүгэл хамт явахгүй болох юм биш. Гэтэ чивч байгаагүй чи яаж мэдэв? Би яаж мэдхий гiş. Тэр яа энэ яа ман амар охин бэ? Ми зүрч хөвч хөтөрц юм аа. Өчтөр гш. Өчтөр минь хөтөрц заахан. Аа нэр гой сэдв яригс штэ. За чи чи. Аа за за окей. Хонгорогийн хамгийн хүсэж буй ирээдүйн мөрөөдөл. Миний юу? Тий. Ирээдүйн хүсэж буй. За байж за байж. За. Ямар гой. Одоо ингээд бид нар ч ингээд хүмүүс те. Тэг бид нэг ихэд одоо энэ хорво ертөнцид те энэ тоглоомд ингээд ирцэн байна, төрцэн байна, тэгцэн байна. Тийм, тэгцэн байна те. Одоо ингээд гурлаа ингээд юу ч хийгээд байгаа нэг те ингээд хүмүүсүүдийн өмнө ингээд эхнийхээ видео дугаар бла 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 гэдэг юм яриа сууж байна. За за тэр чи яах вэ? Аа. Миний гол юм ярих одоо юу вэ гэхлээр те нэгэн л ингээд энэ тоглоомд ирцэн, энэ амьдрал төрцэн хүмүүс яг юу хиймээр байна? Бүр ингээд одоо чиний ирсэн зорилго гэх юм уу да хүн болгон тийм зорилго байх ёстой гэдгийг амар ойлгож байна. Миний ирсэн зорилго бол хүмүүс туслах. Харин яаж туслах юм? Яах юм? Хүмүүсийг золонгоос гитлэн. Аа. Баг наачаа юм хэцүү. Дэгснээ ара. Дэгснээ өөрөө ингэ инээгээд байдаг шүү. Тэгэхээр шалхахлаа юм шүү. Яг юу болсон бэ гэдэг би зүгээр үний шударгаар ярилцъя. За. За. Яг чи бүртээ тэр бүр амар яг ярьчлаа л да. Яасан гэсэн чинь би 15 настайсан. Анцаа. Хамгийн анхны амиа урлах уралдалгаа хийжсэн. Ошоо. Тэгээд манай ээж хар мэдсэн л тэгээд дараа нь би нөгөө гимнэлэл ороод ойлж маа ойлж аж үшин юмнууд болцсон. Тэгээд манай ээж дараа нь мэдсэн. Тэг манай ээж над юу хэлсэн мэйл. Хүн ингээд ямар нэгэн зоригтой ирж байгаа. Хэрвээ чи энэ зүйлийг хийгээд үхээгүй бол чамд ямар нэгэн амьдрах зориг байгаа л гэсэн үг. Ямар нэгэн амьдрах нэг тийм мутга учирч юм уу те хийх ёстой зүйл байгаа л гэсэн үг. Аа. Чи тэрийг олсон дээр ха. Ингээд хэрвээ чи ингээд энэ үйлдэлийг хийгээд үхээгүй бол чам ямар нэг юм хиймстэй байгаа л чи үхээгүй. Тэ? Аа. Тэгэхээр ингээд тааж энэ зүйлийг хийхгүйгээр зүгээр би юу хийх ёстой гэдгийг хайсан дээр байх гэж надад хэлсэн байхгүй. Тэ би итгэсэн. Надад тэр ээжийн үг тусалсан. Жихнээсээ би юу ямар нэг зүйл хийхийг ирсэн. хийхээр ирсэн байж болно. А эсвэл миний ээжийн хэлсэн үг надад магадгүй нөлөөсөн байж бас болно. Аа. Аа. Тэгээд би яг байж байгаа доо би хойд автайсан. Тэгээд би сэтгэл судлаач мэрэгчлийг сонгосон. Яг л манай ингээд 10 хүүхэд биш ээ нэг 40 орчим хүүхэдтэй ангийн хүүхдүүдээс нэг 5 орчим нь эцэг ихтэйг амьдрэх хүүхдсэн байна. 5 хүүхэд шүү дээ. Таху хөт аавч хөрн хойлон амьд хамт байдаг. Бусдын дандаа хойд аавчтэй, өвөө мэдэр амьддаг, салсан нийтрээ те. Зөвхөн ээжтэй амьддаг ч юм уу юм хүүхдүүд аав дээр ч юм уу ганцхан амьддаг тийм хүүхдүүдээс аа. Тэгэл за ер нь бол нэг гэр бүлээ зөв сонгох юм бол хүүхдүүд ингэж золондоо мэдрэмж авч амьдрахгүй мэн гэдэг зорилгоор би сэтгэл судлаач болж исэн. Гэхдээ яг ингэ гэсэг хугацааны дараа яваад ингэ амьдралыг туулаад ингэ явжгаад би өөрөө нэг асуудалд орсон. Тэгээд сэтгэл судлаачаар сурсан. Уусаа сэтгэл судлаачаар зорьсон байсан. Тэгээд сурцсан сургуулаа төгсөх гээд байж байхдаа би өөрийнхөө сэтгэл зүйчтэй уулзаад ярилцаад байжсэн чинь онроо ингэж тээ. Чи масуурлах цэвэрлэгчийн сэтгэл зүйн судалдаг болох юм бол илүү чамд илүү ойр юм шүү, тээ. Найзууд нөхд донд чинь ийм хүмүүс байд юм байна. Чи өөрөө ч энэ зүйлээр зовлон үдсэн байх гэдгийг хэлсэн. Тэгээд яг хөө би тэгэл аа за окей те ер нь бол надад ойрхон юм байна аа. Яагаад ер нь масуулах цэвэрлэгчийн сэтгэл зүйн онцлогийг судалж болохгүй ч хүн ер нь яагаад онцтой гэдгийг судалж эхлээд
тэгээ явжсэн чинь ай юу гүн гүнзгийм руу унсан л да. Яг нүү масруулах үеийн донтолт руу унсан чинь амар золонтой хүмүүс амьдрал руу бас давхар унсан. Тэгээ яг масруулах үеийн донтолттой хүмүүс шоронд байгаа, сэтгцэн имлэгт байгаа, гудамжинд явж байгаа. Тэгээ эсвэл ингээд хамаг амьдралаа алдсан ч юм уу. Тэгээ бид нэр ингээд яг үндэ ингээд хардаг байхгүй. Манайс нэр өөртөө л явж ичих гайвл үзэж шүү дээ гэж мэлч юм уу те. Юм шиг аа л явж ичих гайвл үзэж хардаг шүү. Тэгээ ингээд цаана бас амар deep амьдралууд явж идэг. Тэгээ би тэр deep амьдралуудыг халуун харцсан байхгүй. Тэнгүүтлээ зүгээр над жоохон аяр санагдал. Тэгэл яах ёстой юм бол гэж бодож явж байгаад аа туслах ёстой мэн гэж бодсон. Тэгээ яаж яг энэ яагаад анхаасаа энэ масруулах үсэрлэх болсон шалтгаан ойлгоход нь хүмүүс тослох хэвээр байна. Аа бодсон хэрэглэнээс яаж гарах тэр замд нь бас тусалж болох юм байна. Аа тэгээд тэрний цаана эцэг эхчүүд гэж байна. Тэгээд аав ээж, найз нөхөд аа дүү, тэ ах ихч ингээд амар олон гэр бүлийн хүмүүс үүдэг. Тэр олон гэр бүлийн хүмүүс болохоор аа дүүгээ яаж зовж байгааг ч юм уу тэр тухайн донтогч гэр бүлийн гишүүнээ яаж зовж байгааг хажуулаас нь хөдлөнгөөс нь хараад давхар маш их зовлон зүтгүрийг мэдэрч байгаа. Тэгээ би тэр хүмүүст бас тусалж эхэлсэн. Тэр хүмүүстэй ярилцаж эхэлсэн. Арга зам хэлж өгсөн. Тэгээ одоо арга зам гэдэг нь шилжүүтийн. За яг ийм төрлийн бод сэрүүлж байгаа бол одоо яг энэ төрлийн үйлчлэгээ гин энэ байгууллагад үзүүлж байгаа. Та ийшээ нэг хандаад үзээрэй, смут руу хандаад үзээрэй, тэ? Смут яг энэ имжтэйэр очиж үзээрэй. Энэ имж бол арай илүү юм талаараа мэдлэгтэй шүү ч юм уу, тэ? А эсвэл энэ төрлийн энэ сэтгэл зүйч энэ тал дээр илүү мэдлэгтэй. А эсвэл ингээд гадны ийм rehab центрүүд байд юм аа. Танаа хөгтч ийм гадаад хилтэй бол энэ төвд рүү холбож өгөх боломжтой гэл ингээл Орос руу, Морс руу гэл ингээл янз бүрийн орнууд руу ингээл холбож өгөх мөх ажлууд хийж мэдэх ч юм уу те. Ингээл явсан тэгээд яг ингээд одоо яг өнөөдрийн миний эцсийн байдал бол сүүлийн 5 жилийн хугацаанд зөвхөн асуулах үед сэргэлэгч сэтгэлцэн онцлогийг судлаад явж байгаа. Тэгээд сүүлийн 1 жил бол масуулах үед сэргэлэгчийн онцлогоос гадна давхар дахиад масруулах бодис хэрэглэгчийн гэр бүлийн гишүүд буюу ихнэр нөхөрч гэсэн дээ орно шүү дээ. Гэр бүлийн гишүүдэд бас яаж тусалж болох вэ гэдэг ингээд судлаад эхэлсэн чинь Энэй гэд байгууллага бас байд юм байна олуулсад. Тэгээд нар анон гэд одоо наркотикчдтэй буюу ингээд масруулах үедсэнд донтогч нарын гэр бүлд зориулсан нар анон гэд бас байгууллага байд юм байна. Ингээд энэ байгууллагууд нэм юм уу ажиллагаагаар явдсан байна гэдэг мэдэж аваад тэгээд энэ төрлөөр бас үйл ажиллагаа явуулдаг хүмүүстэй хамтарч ажиллаж эхлээд номнод орчуулж эхлээд тэгэхээр би бол нэг тийм хэлний мэдлэг сайн биш болохоор өөр манай номнуудыг орчуулдаг өөр тустай хүн байдаг. Тэгэл яг би яг ойлгосон л доо. За ер нь би ямар бүлэгт туслахыг ойлгочлол гэж үтсэн. Гэтэ яг хэдүүлээ нөгөө нэг яах юм ярьжсэн чинь хэдүүлээ нөгөө ингэж ярьжсэн. Анхны подкастн дээр ярьж хахад за ерөөсөө л ингээд те оюутан багтаа бол би юм болон санаа зовдог хөхтэй байсан англи би ярьжсэн шүү дээ. Бүх асуудал руу хөшөөд өрдөг. Тэгээ яг тэр үедээ яг оюутнаа төгсдөг жилээ л би яг аль нэг ингээд таргтыг авах хэстэн байна. Яг аль нэг юм чиглэлийг барьж аваад яг л тэр туслахыг хүсч чадна гэж зорьсон хүмүүстэй л би туслах хэстэн байна гэдэг тийм өөрийн хүсэл зорилгоо яг олсон байхгүй. Тэгэхгүй бол би бүх хүн тусалж өгч чадахгүй шүү дээ өөр хүмүүст газарх юм чинь. Тэгээ ингээд аа зэ энэй буюу ер нь бол масруулах үсэрлэгч төр бол чиглэж болох юм байна гэдэг тийм юмыг олж хараад. Гэтэ энэнд бол юу гэдэг нэг хэрэглэгч гэдэг тустай ойлголт шүү дээ. Масруулах үсний хэрэглээтэй хүмүүс бол тустай. Донтогч буюу амьдралаа бүр алдсан дилер буюу бүр шорон цуужаа хүмүүс ч юм уу те. Тэгээ эргүүлээ тэр хүмүүсийн гэр бүл бас цаана золон шанал мэдэрч байгаа те. Тэгэхээр яг тэр зүйлүүд рүү илүү чиглэж тэр хүмүүст гарц хажиг гүч чээгээл тэгэл одоо ер нь бол ер нь нэ ярэл явж байгаа. Наркотикч дамжлах уу гэдэг одоо монголчлол тийм юм байдаг. Тэгээд тэг яг миний ирсэн зорилго бол бараг хүнд туслах. Тэгээ би амьдралынхаа явцдаа би хүнд туслах вэ гэдгийг өөрөө сонгосон. Тэгээ миний бодлоор миний өнөөдөр энд ирсэн одоо дэлхий дээр ирсэн тэг миний сүнсний зорилго бол хүнд л туслах байсан. Тэгтээ зүгээр яг тэр дунд яг тэрний төрсэн сүнснүүд дунд туслалдаг хүн Монголд байгаагүй яг тухай үед. Тэгээ би яг тэр сүнснүүдийг олон харсан гэх юм уу. Аа тэгээ энэ хүмүүс бол
яхаа мэдхгүй, хайчаа мэдхгүй байж байгаа. Яг шинжлэх ухааны талаас ярих юм бол дандалт гэдэг зүйлээс тээ сал чатаагүй, саллах яагаад дандсан тэр суурьшилтанаа ч ойлгоогүй, цаашаа өөрчлүүлээд яагаад юм яаж хэрхэн энэ зүйлээс өөрийгөө татгалцуулж чадах юм гэдэг тэр зүйлээгээ бүрэн гүйц тухамсарлах чадаагүй хүмүүс байгаа мэн. Аа шинжлэх ухааны талаас би бол нэг судлаа явьж байгаа хүнийхээ хувьд энэ хүмүүс тусалж бас болох юм байна гэдэг үндсэн дээрээ тусалж хэлсэн хүн бол хөгжлийн бишээлтэй хүнд ч юм уу эсвэл хүн болон хүүхдэд туслаад тахалан байхгүй хүн болон өөрийнхөө ойлгодог чиглэлд зөвлөгөө өгөөд ойлгодог чиглэлийн хаан хүмүүс тусалж олно. Энд байгаа NA буюу одоо наркотикчдийн хувьд бол мансуурлах эзний хэрэглээ мансуурлах эзний дандалттай хүмүүсийн хувьд бол мансуурлах эзээ ойлгодог үндсэндээ үнийгээ учир шалтгааны мэддэг тийм л хүн тусалж чадах байх гэж би бодсон. Тэгэл энэ чиглэлийг сонгосон. Тэгээд тодорхой хэмжээнд чадах чинийгээрээ сүүлийн 5 жил яг энэ төрлийн асуудалтай хүмүүс туслахгүй явж байгаа. Сүүлийн 1 жил бол бас гэр бүлүүд ороод ирсэн нэлээд жоо хачилттай болж эхэлсэн. Гэхдээ бас л айл олох л яг энэ төрлийн асуудалтай хүмүүс туслахгүй л явж байгаа юм. Тийм юм ирсэн зорилго юм. Окей. Гэж бодож байна. Nice. Дэлхийд ирсэн зорилго хүмүүс туслах. Ер нь гэдэг за яг хон одоо зөвхөн дан ганц одоо бас хард тамхи гэхгүй ер нь дондолт гэдэг айгүй том төвч юм байна гэж би боддог альсан шүү дээ. Миний масуурлах хүч гэж хэлээд байгаагийн шилтгэн та масуурл гэдэг чинь нарх тамхи гэсэн орно шүү дээ. Аа. Хард тамхи биш дээ масуурлах хүч хэрлэг. Яа. Масуурлах хүч. Буцаад дип юм рүү орчлоо. Аа тий зүгээр яг. За за ань тий. Тэг л одоо ингээ өндөрлөө шүү дээ. Харин тий. Чи за чи тэгвэл яг юу? Чинийх юу вэ? Гэхдээ минийх ямар хамаатай юм бэ? Зүгээр би зүгээр хонгороо хэл сансмаар байна. Би чинь сансмаар байдаг л. Бид хоёр сэнийх хэлсэн. Аа минийх уу. За. Гэ бас хүмүүс туслах бас л адилхан л да. Гэтэ яг юугаар гэхлээр яг одоо ярмааг байна. Би нэг хитэ асуудлаа өөрөө давж туулаад нэг тийм тодорхой хэмжээнд очихороо би яг тэр бүгдийнхээ талаар ярих гэж бодд тийм. Яг гоо би өмнө бас зөндөө ингэн байрн тийм гэж бах амлалтад өгсөн л дээ подкастаар тийм. Би тэр оюутлахын интер влогийг санаж байгаа шүү. Тэр коммент бичсэн хүн харж явуул гэж. Тан тийм ээ. Тэгтээ юу нэг бага бага. Би амин гол тхинд бол тэгэхэд өөрийгөө л гоё хөгжүүлэх хэрэгтэй байна гэж л бодсон. Би яг гоо ер нь бол за би ингээ зориг гэхгүй те оо амьдралын бүр төрөм зориг гэж юу яахгүй зүр би нэг мөрөөдлөл ирчээ л да. Тэр амар хөнгөн мөрөөдөл заа. За. Гэхдээ би ер нь тэгтээ саяхнаас айгүй их амар тийм мөрөөдөж эхлээд байгаа. Тэрийгээ яриад дуусгая. Би яг өөрөө байшин барьмаар аа. Аа. Нэг тийм амар гоё тийм кабин одоо нэг ой модны гоё тийм кабин байшин байдаг штэ. Аа. Тэрийг айгүй их одоо батж мөрөөдж байгаа. Тэгтээ яг одоохондоо мэдээж барихгүй л тээ. Тиймэрхүү байшин. Тэгээд тийм тэнчэнэ бас айгүй тийм гоё орчин одоо жижигэн кабинуудтай. Тийм байшин барих талаар их мөрөөдж байгаа. Тийм. Тийм байна. Яг өөрөө хотхон барих мөрөөдөлт юм биш. Гоё айгүй хотхон бишээ би зүгээр өөртөө л. Хажуудаа тийм нэг юу. Нэг тийм бас жоохон ногоо могоо тарьдаг хэсэгтэй. Хүнчтэй. Тий. Тэгээд жоохон хөгширж байгаа да. Тэгт те бас хитрхи өгшөр биш ээ. Жохон 10 жил дараа. Жохон тэнхэт байгаа дэрэ. 10 арай биш хаа нэг 15 авч юм уу? Аа за за. 15-аас 20 жилийн дараа. Окей. Окей. Болох хаа. Тэгж бодож чинь. Миний нөгөө нэг хөдөө амьдрах зорилготой юм амар жохон нийцэхгүй юм шиг сонсогдож байгаа тасалж байгаа юмнууд. Тэгээд тэнгуул яг олон улсад дээр rehab center-ууд болохоро ихэнхдээ дандаа ер нь айгүй байгальтай тийм хотоос гадна газруудад барилдаг. Тэгээд тийм болохоор яг миний яг энэ зорилго бас яг амьдралын хэм маяг хоёр амир нийлж болох юм шиг санагдсан шүү дээ. Яг rehab center бүгдээрээ мөн яг их хотын тэр бужинаан дунд байдаг гэсэн бол магадгүй миний яг амьдралын хэм маягтай магадгүй зүрх боломжтой байсан. Гэхдээ ингээд би өөрөө хөдөө амьдрах дуртай хөдөөний тэр одоо байгаль одоо хөдөө буюу ингээд хотоос гадна тэр юм байгалийн тэр тогтцоод тааламжтай мэдрэмжүүдийг мэдрэх дуртай болохоор тэр нь яг
rehab центртэй бас нийлж байгаа хгүй яг энэ замл ирээдүү яг тэр жинжин шугамн жинжин шугам тэгэхээр яг ингээд rehab центртэй болол тэгэл яг өөрөөхөө тусалж чадах хүмүүстэй туслал тэнчиний амьдрал ингээд байж байгаа гэж бодож байгаа тийм нэг амар монголчуудыг хард өнгнөөс харах нь мархан блабла ерс тийм биш хэрэглэгч гэдэг бол устртай ойлголт дилер бол илүү тустай ойлголт яг донтогч нартай л ажиллана л гэсэн зорилго шүү. Nice, nice. Окей. За тэгвэл хонгороод rehab center үүсгэхэд нь бүгдээрээ амжилт хүсье. За тэгээд хонгороод ирж оролцсонд баярлаа. Манай баярлаа. 50 дахь дугаарт. Манай бичлэгтэй дугаарт. Аа тэгш. Тэг хоёр найдтай бас баярлаа. Баяр хүргэе. Бас Бидээ ч болж байгаад нь баяр хүргэе. Бас баярлаа. Баярлаа. Аа, бидээ тоолооч гэж аявих гуйсан байт юм аа. Тэсэн тэгс зөндөө омсох байсан. За. Надад бол яг үнэхээр жоохон эвгүй чашаа. Яг тий би яг ингээ анхудаа камертаас ажиллаж сурааг болохоор та тэгэх ажилладах байх юм чи тээ энэ байр мэдгүй зүгээр би яг яастаа яг одоо яач одоо за яг энэ камерлоо хараад чи яг юу болж байгаа яг одоо хэл аа тэг юм ааш за тэгээд би юукс яа яванда тэгээд дэрдэх баха штэд чи гэж за за баяртай тэтэч хөх үү ой Нэстэг цаг. Оо, дууссан юм. Тав, тав. Нэстэг. Дууссан юм чи? Тав. Оо, за, тэр дараа. За, за, тэр яах вэ? Тав. Аа. Манай ахны бүтэцтэй дуга. Аа. Өшөө одны кин гэж. Энийг ороод байх те. Тэ. Аа. Тийм үстэ. Аа. Сэ тэр хин дугаар эхлэхэд баахан тийм дуу аваа гаргаад байла. Аа. За за. Тэр тэгтээ ороогүй штэ тэр дуу аваа нь очив. Аа. Ороогүй. Аа, би яах стан байх. Тэ, надад яа мэнэ. Ахтай эдэт дугаарыг ингэж байгаа. За бай. Ой. Хүн анх удаа видео дурж яхад гэж. За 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 баярлалаа. Сүүлийн хоёр нөхөр ажилд нь солиочдсон шээ. Би тэгээ солиорч чадахгүй юм шээ. Гэтэ минь гэтээ минь нэг хоёр дахь хоногоос хоёр нөгөөс аюу хоёр дахь дугаараасаа тасчихваха. Тэх баха. Чи гэхдээ өнөдөр тэгж чамгалаа би нэг тийм амар сандраад байгаа юм шиг өндөрхгүй наа. Би зүгээр сандрах гэхээсээ илүү би зүгээр ингээд одоо яг юу вэ гэж яа натро харуулаад таа. За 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 баяртай. За за за. Ёо тараа.